За сайн байцгаана уу? Та нарт энэ орой мэндийг хүргэж байна. За 2026 оны 1 сарын 8 болсон байна. За ингээд эхний 7 хоног орой бүр хийгдэж байгаа лайвын өнөөдрийн гайхалтай сэдвийг сонгосон байна. За яг одоо надтай хамт байгаа бүх хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. 2026 маань аль хэдийн эхэлж гисэн. Бид нарт одоо 12 сар байна. Энэ 12 сар болгон өөр мөчлөг, өөр энергийн давтамжийг бид нар руу илгээж байдаг учраас January буюу 1 сарын энергийн чичиргээ яг ямар зүйлийг бидэнд дуудаж байна. Энэ цаг мөчид дэлхийн ертөнцид таны мэдээг үйл үзэгдэх орчин танд юу зөгнөж байна вэ гэдгийг та нартаа тайлбарлаж, бас магадгүй таны шийдвэр, амьдрал, энергийн сүнслэг мэдлэг тань хэрэг болох юм болов уу гэж бодоод энэ сэдвийг сонгож байна. За ингээд анх үзэж байгаа хүмүүстээ би өөрийгөө танилцуулъя. Би ном та болог пэйжүүдийн сүнслэг мэдлэг өрөөний админ модератор багш Мишка гэдэг хүн байгаамаа. За би шалтгаангүй бясалгал хэмээх танхим хичээлийг өдөртөн чиглүүлэн явуулдаг. Ярих бясалгал, бичих бясалгал хэмээх онлайн сүнслэг мэдлэгтэй холбоотой хичээлүүдийг явуулдагаас гадна намасте хэмээх тарин залбирлын группийг бас одоо онлайн байдлаар хүмүүстэй чиглүүлэн заадаг хүн байгаамаа. За тэгээд ер нь бол номтой болог пэйжуудаараа дамжуулан сүнслэг мэдлэг, сүнслэг ойлголтуудыг та бүхэндээ өөрийн ойлгож мэдэрснээр та нартайгаа ярилцдаг байгаа. За энэ ярилцж байгаа зүйлүүдээс миний одоо энэ зүйлүүдийг хийдэг зорилго гэвэл нэг хүн ч гэсэндээ сүнслэг мэдлэг, сүнслэг энерги ухамсарын талаарх ойлголтыг зөв эмгцэгцтэй авах болтугай мөн одоо марцсан зүйлээ санаад мэдхгүй зүйлээ мэдэж аваад мэдж байгаа зүйлээ улам илүү баттгаад шийдвэр гаргаад явхад тань багч отгоо нөлөөлөё гэж бодож ингээд цаг зав гаргаж хийдэг ийм сэдвүүд байдгийн байгаамаа гэж тэ. За ингээд өдөр бүр надтай хамт байгаа та нартаа маш их баярлалаа. За ингээд би 2026 оны 3 дахь лайваа хийж байна. Он гарснаас хойш өнөөдөр ингээд 3 дахь лайв маань болж байна. За уржигдэр бид нар энэ хүмүүс ер нь яагаад санаатай амьдраад байд юм бэ? Санаа яагаад гараад байд юм бэ? Ямар хүмүүсээс одоо сүнслэг мэдлэг сурах ёстой хүмүүсээс юм амьдралын санаа гэдэг зүйл гараад байд юм бэ гэдэг сэдвээр ярьсан бол өчигдөр бид нар бясалгал хийх гэж байгаа хүмүүстэй зориулаад за 2026 онд та бясалгал хийх гэж байгаа бол энэ зүйлийг нэг сонсоод мэдчихэд дараа нь бясалгал гэдэг зүйлийг анхаараарай одоо сонирхоороо сураарай гэдэг зүйлийг та бүхэндээ хэлж тайлбарлаж өгсөн байгаа. За өнөөдөр миний сонгосон сэдэв бол 2026 оны 1 сар юунд чиглэж байна вэ? Бид бүхэн юуг анхаарах хэрэгтэй юм бэ? Энэ саруудад ер нь ямар мэдрэмж биднэрт илүү мэдрэмжийн давтамж, энержи бид бүхэн рүү чиглэж ирдэг юм бэ гэдэг зүйлийг ярихад бэлэн болсон байна. Ингээд надад ярих сэдэв байна. Танд сонсох зав байвал надтай хамт цагийг өнгөрөөгөөд яг одоо надтай хамт байгаа юм шиг одоо комент байдлаар гой сэтгэлдээ үлдээгээрэй. За ороймонд за гол сэдв рүүгээ орцгоё. За өнөөдөр ингээд 2026 аль хэдийнэ болчихжээ. Шинэ он гараад бид нарт одоо ингээд 12 сар байгаа тийм үү? 365 хоног байгаа. Энэ өдрүүдэд бид нар чинь дэлхийн ертөнцөөс ирж байгаа энерги ухамсар, за дэлхийн ертөнцөөс ирж байгаа энергийн давтамжиндаа ер нь бол нэг холбоохон шиг те тэр дотор ингээд эргэлдээд явж байдаг. 2025 онд бол бид нарт хайрын маш олон сахиусан тэнгэрүүд дэлхий дээр бууснаас болоод яагаад буусан бэ гэхлээр дэлхийн ертөнцийн дээр дайн болж байна. Дайн гэдэг айц, түгшүүр, үзэн ядалтын энергиуд хитрхийх
ингээд одоо давмгаалагдаад байгаа учраас энергийн тэнцвэр балансыг барих гад дэлхийн ертөнцийн тэр тодорхой хэмжээний энергиуд давхар бууж ирдэг. За тэрийг бол би одоо үгээрээ би өөрийнхөө мэдрэмжээр сахиусан тэнгэрүүд гэж яриад байгаа. Энэ нь бол ерөнхийдөө ухамсартай тэнгэрлэг энергиуд гэж ойлгож болно. За 2025 онд хайрын зүрхэн үрдэн дээр чиглэсэн маш олон энергиуд бууж ирсэн учраас бид бүхэн нөгөө гэр бүлийн харилцааныхаа учир нь олдоогүй байгаа сэдвүүд гарч ирсэн, жинхэнэ хайраа хайсан, олсон. За одоо муугаар харах юм бол маш олон гэр бүлтүүд одоо магадгүй салсан боловч энээс шалтгаалаад өөрийн зүрхэн үрдний одоо удаан нуугдсан зүйлүүдийг гаргаж ирсэн, гэр бүл өрөөгтүүдтэйгээ харилцаан дээр анхаарсан чиглэсэн. За хамгийн сүүл жилийн төгсгөл бид нар ерөөсөө хайрлах хэрэгтэй байна, уучлах хэрэгтэй байна, ойлгомжтой байх хэрэгтэй байна, айцгүй байх хэрэгтэй байна гэдэг мэдлэг энергийг аваад 2025 оныг үдэж явуулсан. За одоо ингээд 2026 ирсэн. 2026 гэдэг бол тоогоороо буюу астрологиороо нэгin тооны чичиргээтэй буюу юм бүхнийг одоо зөрөгтэй эхэлж чадсан, зөрөгтэй хийж чадсан буюу шинэ амьдралын давтамж эхэлж байгаа ийм жил болж өнгөрж байна. Энэ давтамжинд бидний нүдэнд харагдахгүйгээр одоо үл үзэгдэх байдлаар бидэнд юу орж ирж байна гэдгийг би танд сануулах гэсэн. Яг тэгвэл ямар нэгэн энергийн давтамж гэдэг чинь ийм бодит байдлаар харагдах боломжгүй учраас хин нэгэн судалсан, мэдсэн, ухамсарлсан энэ зүйлд энэ сэдвүүдэд цаг хугацаа зарцуулсан хүмүүс нь задалж тайлбарлаж өгч энэ нь өөрөө цаашаа дэлгэгдэж, энэ нь өөрөө цаашаа нэгдэж явдаг ийм л зарчимтай, ийм л одоо утга учиртай юм болж байгаа. За ингээд 2026 Январи буюу энэ сар 70 тухамсрын сар гэж үздэг юм аа. 2026 он ч өөрөө нэгin тооны чичиргээтэй. Гэтэл нэгin тоо өөрөө нэгдүгээр сар дээр одоо бид бүхэн итгэвчээд энэ сарын давтамжийг мэдрээд явж байгаа. Гаднаасаа тайван харагдана. Бид бүхэн бүгдөө төлөвлөгөөгөө бичдэг, зорилгоо сандаг, өнгөрснөө дүгндэг, сарамшиг одоо харагдаж байгаа боловч дотроо бол маш их дотоод тохируулаг ихтэй сар болж өнгөрд юм аа. Юу гэсэн үг вэ гэхээр бидний дотор шинэ эхлэл гэхээс илүүтэйгээр 70 тухамсарт гаднаас харахад намгүй юм шиг боловч асар их хөдөлгөөнүүд явагдаж байгаа. Яг энэ цаг мөчид яг одоо гэсэн үг тийм. Юу гэсэн үг вэ гэхээр бид нар чинь одоо нэг жилийнхаа ард одоо гарчсан шинэ эхлэл, шинэ амьдралыг ингээд хүлээгээд шинэ зүйлүүдээ өөртөө дадуулаа, шинэ зорилгоудаа тогтооод явж байгаа гэж одоо тийм бид бүхэн одоо тийм зүйл рүү зорддог. Гэсэн хэдий боловч 70 тухамсрын төвшөнд бол асар их хөдөлгөөн айл хэдийнэ явагдчихсан байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр нэг сард гэдэг чинь яг юмны бодит үр дүн гардаггүй эхлэл одоо гэсэн үг. Эхлэл гэдэг чинь танд яг одоо мэдэгдээгүй ч гэсэндээ айл үшэнэ дээд тэнгэр өг дээд дэлхийн ертөнцийн давтамжийн тэнгэрлэг энергиуд сүнслэг 70 тухамсар сүнсний одоо сүүдрийн энергиуд бүгдөө ажиллаа эхэлж байгаа одоо мөч гэсэн үг байхгүй юу. За компаниар ярих юм бол тайлан тооцоо төсөл хөтөлбөр дээр явж гин гэсэн үг. Үйлдэл болоод үр дүн үзэж амжаагүй гэсэн үг. Тэгэхээр бид нар одоо энэ жилийн 4 улирал байдагтай холбоотой 4 өөр одоо мөчлөг рүү шилжиж явна. Тэгэхээр нэг сар гэдэг бол хамгийн ихний улирлын хамгийн ихний сар байгаа. Тэр нь шууд утгаараа харахад ойлгомжтой юм шиг харагдаж байгаа. Юмаа эхлүүлэх юм байна, эрч хүчтэй байх юм байна, шин төлөвлөгөө гаргах юм байна, өнгөрснөө эргэн харах юм байна гэж бодож байгаа боловч бидний дотор одоо тайлагдаагүй, мэдрэгдээгүй, өнгөрсөнтэй холбоотой тодорхойгүй гуниг, тодорхойгүй төгшрүүд байдаг сар ахгүй юу? Юу гэсэн үг вэ гэхээр ядарсан юм шиг мэдрэмж аавна те. За яг одоо би яах ёстой юм болоо? Яг одоо би юу хүсэж байна вэ? Яг одоо би яаж урагшлах ёстой юм бэ гэдэг асуултууд өөрөөсөө автоматар гардаг, үүсдэг ийм одоо сар бидний дэлхийн ертөнцийн эрчим биднэрт өөрөө энэ зүйлийг дуудаж өгч байгаа. Энэ эрчим нь өөрөө хуучин хэм маяг задарж байгаагийн илрэл. Юу гэсэн үг вэ гэхээр аль бишээ 2025 оны 365 хоног 12 сарын энергийн задаргаач нь задлагдаад дараа жилийн мөчлөг, жилийн одоо амтан гэж байгаа шүү дээ. Тэр жилийг илтгэж байгаа. Тэр амтан, астролог, одоо ухамсар тоо юу гэдэг бүхэл юмороо дараагийнхаа энерги рүү дөнгөж ороод таны нүдэнд харагдахгүй маш олон өөрчлөлтүүд орж байгаа. Шинэ ухамсар сууж эхлэх гэж байгаа энэ үе байгаамаа. За энэ үе биднээс юу хүсдэг юм бэ? Дэлхийн ертөнцийн өөрөө биднээс юм хүсдэг байна шүү дээ. Яагаад гэвэл бид нар өөрсдөө дэлхийн ертөнцөөс өдөр бүр юм хүсэж байна те. Би шинэ зүйл эхэлмээр байна. Би зоригтой болмоор байна. Өөртөө ихтэй болмоор байна. Шинэ эрүүл мэнд, эв түнжин, элбэг дэлбэг байдал, гэр бүл гих мэтчлэн зүйлүүдийг бид нар байнга дэлхийн ертөнцөөс хүсэж байдагтай адилхан дэлхийн ертөнц манаас бидрээс юм хүсэж байдаг юм аа. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр хурд биш, ухамсар, хариуцлага, үнэнч байдал гэдэг гурван зүйлийг энэ дэлхийн ертөнцийн 2026 онд биднээс хүсэж байгаа шүү. Хүсэж байна гэдэг нь ийм энергийн давтамж, ийм энергийн герцийг өөрөөсөө ялгаруулаарай гэсэн утгатай. Яагаад вэ гэвэл нэгin тооны чичиргээтэй энэ тоо маань өөрөө биднэрт бизнесийн амжилтыг, материаллык бодит байдлыг, амьдралдаа өмнө нь хийж чадаагүй, авч чадаагүй зүйлүүдээ авах, хийж чадаагүй зүйлүүдээ эхлүүлэх, өмнө нь хийж байсан зүйлийнхаа үр шимийг хүртэх боломжтой жилийн чичиргээ бид нар ингээл он цаг хугацааг тулсаар хагаад 2026 оны энэ нэг сард ийм
энергийн давтамж дээр ирсэн байна л да. Энтэй нь одоо гинт нэг өдөр өглөө осонгод ирчээгүй. Дэлхийн ертөнц аажмаар алхам малмаар өдөр өдрөөр явсаар хагаад яг ийм дэлхийн ертөнцийн давтамжин дээр ирсэн гэсэн үг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хурд биш, ухамсар, хариуцлага, үнэнч байдал гэдэг гурван зүйлийг та өөрөөсөө асуух хэрэгтэй байна. Өнгөрсөн жилүүдэд хурд хэрэгтэй шүү гэдээсэн бол энэ жил бол за хурд биднэрт тодорхой одоо байх ёстой одоо 3 сараас хойш бол бид нар маш хурдтай байх хэрэгтэй. Яг одоогийн байдлаар бол бид нар дэлхийн ертөнцийг хүчлэх хэрэггүй, өөрийгөө хүчлэх хэрэггүй, харин эсрэгээрээ хоосон байгаа зүйлээ дүүргэх, худлаа дүр эсгэх биш те. Яг өөртөө тэрвэрлэнэ гэсэн үг. Яг одоо та ямар энергитэй, яг одоо та ямар хүсэлтэй, яг одоо та ямар сэтгэл зүйтэй байна. Яг түүнийг хүлээн зөвшөөрөх тодорхой хэмжээний тайм аут авах буюу тодорхой хэмжээний ингээд зогсоод харах тэр үе дээрээ бид нар явж байна гэж ойлгож болно. Мэдээж бид бүхэн жилийн ихэнд зорилгоо бичих, тухайн жил юу хүсэж байгаагаа өнгөрснөд дүгнэх тэр энергиуд маань явагдчихсан гэж бид нар бодож байгаа боловч энэ дүнгэж задарж байгаа шүү. Энэ зүйл чинь дүнгэж эхэлж ин гэсэн үг. Юу гэсэн үг вэ гэхээр та аль хэдийн төлөвлөгөөгөө гаргачихсан гэдгээ аль хэдийн хийчихсэн юм шиг бодож байгаа л уучлаарай байж байгаараа та дахиад жоохон бодох хэрэгтэй. Төлөвлөгөөнүүд магадгүй 1 сарын сүүлээр өөрчлөгдөж магадгүй. Таны яг бодож исэн 1 сар чинь 2026 оны 1 сар ийм байна да гэж бодсон чинь таны шал бодсноос өөрөөр энерги урсгал орж ирж байгаа нь муу гэсэн үг биш. Энэ бол асар их хөдөлгөөн явагдаж байгаагийн шинжээ. Асар их хөдөлгөөн, асар их давтамж энэ дэлхий дээр чи ялгаа салгаа хуучин ялцарсан юмнууд нь арилаад шинэ энергиуд орж ирж байгаа гэдэг чинь шинэ юм чи хуучин юмаа түрээд гаргадаг учраас хөдөлгөөнтэй энерги яг одоо энэ цаг мөчид явагдаж байна гэж та бүхэн маань ойлгож болно. За энэ цаг мөчийг бид нар хурдаар биш, ухамсар хариуцлага үнэнч байдлаар даван гарч гарах нэ. Юу гэсэн үг вэ гэхээр та яг одоо ухамсартай байж чадж байгаа юу? Ер нь өдөр тутамдаа хийж байгаа үйлдэлээ ухамсарлаж хийж байгаа юу? Өөрөө ухамсарын төвшнгөө нэмснөө, сүнслийн мэдлэгээ сайжруулсноо, задлсноо тий. За мөн хариуцлагатай байж чадж байгаа юу? Энэ нь өөрөө амьдрал гадаад ертөнцид гэхээс илүүтэйгээр дотоод ертөнц буюу өөрөө өөртөө та хариуцлагатай байж чадсан уу? Өнгөрсөн саруудад, өнгөрсөн жилүүдэд өнөөдөр танд энэ цаг мөчтөр энд авчирсан энэ мөчлөгдөө та хариуцлагатай байсан уу? Өөрийгөө хайрлсан уу? Өөрийгөө дэмжсэн үү? Өөртөөгөө ажилласан уу? Мөн өөртөөгөө холбоотой энергиудтай хариуцлагатай байж чадсан уу гэдэг зүйл. Хэрвээ та яг ингээд намайг ярихад те нэрээ би хариуцлагатай байж чадсан штэ. Би энэ хариуцлагынхаа өмнөөс ийм золиосуудыг гаргаж ийм шийдвэрүүдийг гаргасан гэдэг хариултыг надад өгч чадж байгаа бол та үр шимээ авна. Юу гэсэн үг вэ гэхээр хариуцлагатай байж, ухамсартай байж, үнэнч байж чадсныхаа үр шимийг яг энэ цаг мөчид авч чадна гэсэн үг. За ингээд бид бүхэн дэлхийн ертөнцийн одоо яг энэ 1 сар ухамсар гэдэг зүйлийг бид нар өөрөөсөө асуух цаг болжээ. Ер нь ингээл та ухамсар гэж бид нар маш их ярьдаг. Ухамсар гэдэг зүйлээ яг юу гэж хүлээж авдیں۔ Хариуцлага гэдэг зүйлийг та юу гэж боддیں۔ Үнэнч байдал гэдэг зүйл танд байна уу? Яг одоо та өөрийгөө хэр их үнэнч хүн гэж боддог вэ? Үнэнч хүн гэхээр бусдад үнэнч байх гад, бусдад яг нэг үннээрээ байх гад хичээх гэхээс илүүтэйгээр өөрийн дотоод сүнсний мэдрэмжэндээ, өөрийн дотоод мэдлэг ухамсартаа, өөрийн дотоод энергитэй хэрэг үнэнч байдаг вэ гэдгийг би танаас асуух одоо шаардлагатай цаг мөч дээр ирж байна л да. Яагаад вэ гэвэл 2026 оны энергийн чичиргээ яг одоо таны юг анхаарах ёстой вэ гэдэг дотоод дуу хоолойгоо сонсож чадж гинүү гэдгийг надаар дамжуул асууж байна гэж та ойлгож болно. Тэгэхээр та дотоод дуу хоолойгоо та ерөн сонсож чаддгүй. Энэ нь өөрөө ухамсартай, хариуцлагатай үнэнч байгаа эсгээд нь баталж байгаа юм аа тий. Тэгэхээр та дотоод дуу хоолойгоо сонсож одоо хүртэл явж чадахгүй байгаа бол одоо энэ 1 сараас түүн дээр суралцах нэ. Түүн дээр ажиллах нэ. Дотоод дуу хоолой гэж юу яриад байгаа, юуг яаж сонсдээ, яаж уртагаа харилцдээ гээд ингээд ярихаар хүмүүс яаж харилцдээ, яаж сонсдээ ингээд асуудаг. Та надтай яаж харилцаж байна? Та асуултаар надаас ямар нэгэн асуулт асуугаад, ямар нэгэн холбоо тогтооод надтай буюу нийгэмтэй бусдтай харилцаж байгаатай адилхан дэлхийн ертөнцтэйгээ яг л шудраг ингэж харилцах хэвээр мөн өөрийнхөө мэдрэмжтэй яг ингэж харилцах хэвээр байдаг. Таны дотоод мэдрэмж нэг л таагүй зүйлийг танд хэлээд байхад та заримдаа өөрөө өөртөө хатуу ханддаг тийм үү? Юу гэсэн үг вэ гэхээр мэдэрсэн ч мэдрээгүй юм шиг, сонсон сонсоогүй юм шиг, өөрийн дотроос хүссэн ч хүсээгүй юм шиг санагдах энэ мэдрэмжүүдийг та хэтэрхий олон удаа дарчсан, хаачсан, бооцсон бол оюун санаа, ухаан ухамсар тань сэргэж чаддгүй гэсэн үг. Тэгэхээр бид нар яг одоо энэ цаг мөчид маш их ухамсарын талаар ярьдаг. Ухамсартай хийсэн үйлдэл бүхэн буян гэж биднэрт одоо буддын шашинд заасан сургасан байдаг. Тэгээ ухамсартай үйлдэл хий гэсэн чинь тэр оюун ухаанаа яаж сэргээхээ, тэр ухамсараа яаж сонсохоо мэдэхгүй байгаад байдаг. Тэгэхээр ухамсараа сонсохын тулд нэгдэж танд тэнцвэр хэрэгтэй буюу яг энэ 1 сард та нэг битгий өсчээрээ те, нэг битгий яараарай. Нөх хүмүүс чинь 1 сар эхэлж байгаа болохоор цаг алдахгүй тулд айгүй урдан төлөвлөгөөнүүдээ гаргаад яар цандарсан босон болоогүй баахан зорилгоудаа бичээл тэр зорилго руугаа хурдан дүрсэлж орох гээд яарчдаг. Ягаад гэвэл бүхэл
зүйл танд ямар мэдээлэл өгдөг вэ гэхээр нэг зүйлээ дуусгаад одоо хурдан төлөвлөгөөгөө гаргаараа гэдэг. Энэ зөв гэсэн хэдий боловч үүний би илүү гүн буюу ясрын цус руу норсон одоо мэдээллүүдийг танд өгөх гэж хичээж байна гэсэн. Юу гэсэн үг вэ гэхээр та яг одоо нэг сард чинь шууд үр дүн гаргадаг, шууд үр дүн хүлээдэг. Би энийг л хийн гэж тогтдог сар биш шүү. Харин бичсэн зүйлээ дахин уншиж энэ яг миний хүсэж байгаа зүйл мөн үү? Энэ яг миний зорилго мөн үү? Энэ яг миний үйлдэл мөн үү? Энэнтэйгээ би шудраг хандсан юм уу? Ухамсартай хандсан юм уу? Дүрсэлж бодож тогтоосон юм уу? Гаргаж ирж харж чадсан юм уу? Амьдралдаа зураглаж чадсан юм уу гэдгээ яг гайхаж анзаарч ажиглах ёстой сар гэсэн үг. Тийм учраас яг одоо дэлхийн ертөнцийн танаас хурдыг биш ухамсарыг үнж байдлыг одоо хүсэж байгаа гэсэн үг. За дэлхийн ертөнц одоо тэгтээ тэргүй өөрчлөгдөж байна. Хүний үзэл бодол, хүний байгаа байдал гадна одоо дүр төрх стил имиж одоо брэнд юу гэдэг тэрнээс илүүтэйгээр хүн дотроо ухамсартай хүн үү, үнэнч хүн үү, те шудраг байдал одоо өөрийгөө олсон хүн үү, шудраг хүн үү гэх мэтчлэн далд ухамсараа цэвэрлэж чадсан хүн үү гэдэг дээр хүмүүс дэлхийн ертөнц өөрийн мэдлэхүү автоматар шууд болон шууд утгаараа одоо ингэ сонгодог болчихсон. Та ч гэсэн өөрийн мэдлэхүү хүмүүсээс нэг тийм үнэнч байдал хүлээгээл те ухамсартай үйлдэл үг хүлээгээл горьдоол те за мөн өөрөө өөртөөгөө юм үнэнч харьцахыг хичээж байгаа. Энэ бол угаасаа цаанаасаа энэ сарын энергиэр автоматар орж ирж байгаа гэсэн. Энэ зүйлрүүд рүү чиглэж анхаарч чадах юм бол таны энэ 70 ухамсарын эхний сарыг маш гоё амжилттай туулах буюу хуучин хэм маягаа зөв задлаад шинэ ухамсараа өөртөө суулгаж шинэ суурьа бэлдэнэ. Тэгэхээр 2026 оны 1 сард бид нар суурьа бэлтэх гэдэг хана шүү дээ. Бид нар одоо байшингаа юу юугүй барайл дээврийн тавьчааг байна. Дөнгөж хундаамаа цутгаж байгаа шүү. Гэтэл тэр хундаамаа тавих газраа энэ яг миний байршил мөн үү? Энэ яг миний орчин мөн үү? Энэ яг энэ газар барих нь зөв үү гэдгээ бодож байгаа сар гэж ойлгож болно гэсэн үг байхгүй юу? Та хэрвээ нэг байшин барих гэж гэж бодвол хамаагүй таарлцсан газараа барихгүй үстэй. Өөртөө энэ модтой устайгаа ойрох юм байна. Энд чи одоо булаг шандан дээр биш юм байна. Эргэн тойрон хороолн сайхан юм байна ч гэдэг юм уу те. Эхлээд эргэн тойрон одоо бүхэл хүсэж байгаа зүйлээ ажиглаж одоо мэдэрсний дараа барьж чадна гэмээн та тэндээ насан туршдаа үрд амьдрах боломжтой гэсэн үг. Эсвэл та нөө яарсан сандарсан үедээ хаач хамаагүй барьчих юм бол дараа нь энэ чи усны ундраг байсан юм байна штэ. Энэ чи зөвшөөрлгүй газар байсан юм байна штэ. Энэ чи миний хүссэн газар биш вэ штэ гэх мэтчлэн шийдвэрүүд өөрчлөгдөх гэдэг байхгүй. Тийм учраас би таныг цаг алдахгүй байгаасаа гэж бодсон учраас хүмүүс маань одоо нэг сарда жоох энергийн задаргаа явуулахыг хүлээгээсэй. Нөгөө бичсэн зорилгоудаа дахин уншаасаа. Дахин хараасаа. Тэгээд дахин өөрөөсөө энэ яг миний хүсэж байгаа зүйл мөн үү гэдгээ гаргаж ирж хоосон байгаа зүйлүүдийг халж хаяад яг суурьтай үлдчихэж байгаа зүйлүүдтэйгээ үлдээсэ гэж бодсон учраас энэ өнөөдрийн сэдвийг би ингэж сонгосон юм аа. За тэгээд ийм энергийн сар юуг одоо бид нар одоо төсвөрлөж чаддгүй гэхээр хоосон яриа биднийг маш их ядраана. Юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг юм үр дүнгөө хийх гээд байгаа ч юм шиг, хийхгүй ч юм шиг, сонгох гээд байгаа ч юм шиг, сонгохгүй ч юм шиг, эргэн тойрны ч хүн тантай хамтрах гээд байгаа ч мэддэхгүй, хамтрахгүй ч мэддэхгүй. Иймэрхүү хуучин ярианууд таныг маш их ядраах учраас ийм зүйлүүдийг битгий одоо өөрөөсөө гараг мөн бусдаас битгий гордож хүлээж байгаа. Шууд л тийм үгүй. Чадахгүй гэдэг юм тодорхой шууд одоо тийм шудраг хариултууд буюу шууд олдсон хоосон биш тэр энергийн давтамжууд таныг өөрөө энэ амьдралын 2026 оны зөв энергийн чиглэл рүү таныг ааж мар татаж оруулна гэсэн үг. Тийм учраас бид нарт нөгөө худал дүр эсгэлт бол төсвөрлөхөд болно гэх юм уу те. Хүн ингээл өмнө ингээл худлаа хүмүүсийг төсвөрлээл за яах вэ өөр юмдаа ингээд явж лээ гэж боддог байсан бол сүүлдээ бүр ингээд төсвөрлж чадахгүй уучлаарай бүр мэдрэгдээд байна. Худлаа нь мэдрэгдээд байна. Худлаа нь харагдаад байна. Худлаа нь анзаарагдаад байна гэдэг мэдрэмжүүд гарч ирэх учраас яг одоо та хэрвээ танд дүр эсгэлт байгаа бол те яг хүн болгонд ингээл хүсэл дүр эсгэж гэж боддгоо л те. Нийгэм биднийг юм болгодог, энерги юм болгодог, дутуу мэдсэн мэдлэг юм болгодог, айц төгшүүр маань юм болгодог гэсэн хэдий боловч яг одоо та айц төгшүүрээ эдгээгээд өөрийнхөө суурийг фундамент одоо зуурж байгаа гэдгээ мэдрээд яг одоо би яах ёстой вэ? Яг энэ эхний 1 жилийг үнэнчээр шударгаар хүчтэйгээр эхэлчих юм бол 12 сар ч маш амжилттай дуусна өнгөрнө. Мөн 365 хоног ч өдөр бол бүр одоо тийм үр шимтэй байх боломжтой гэдгийг би тань нартаа сануулгыг хүссэн юм а. Тийм учраас худал дүр эсгэлт тань дээр юун дээр байна?
Гэр бүл дээр байна уу? Ажил мэргэжил дээр байна уу? Сүнслэг мэдлэг дээр байна уу? Амжилт бүтээл дээр байна уу? Мөнгөн дээр байна уу гэд өөртөө холбоотой бүхий л холбоог бодож үзэх хэрэгтэй. Энэ холбоонууд дээр танд ямар нэгэн худал дүүрсгэлт байхгүй те. Яг л та яг өнөөдрийг хүртэл үнэн мөнчргөөрөө гэдэг шиг те. Явсаар ирсэн бол энэ бол үнэн байдал чинь танд харилцааг дуудана. Үнэн байдал чинь таны нурж байсан зүйлийг буцаагаад босгоод айдарна. Магадгүй та миний амьдрал нурж ийн, миний бизнес нурж ийн, миний одоо юмсуу бүтэхгүй байх гэсэн худал итгэл үнэмшилтэй байсан бол энэ бүхэн чинь буцаад босож ирэх боломжтой шүү. Тэгэхээр биднэрт бол байнга боломж байгаа. Өчигдөрхөн би хэлсэн бүх зүйл маш их боломж дэлхийн ертөнц өдөр болгон бидэрт боломж өгдөг. Өглөө босоод нар мандаад нүдэ нээхэд шин боломж таны гарын алган дээр тавьдаг. Гэхдээ нүд сохор, сэтгэл сохор, мэдлэг сохроосоо болоод бид нар түүнийг харж чаддгүй. Мөн худлаа дүрсгээд бүх юм сайхан байгаа юм шиг, бүх юм болоод байгаа юм шиг дүр эсгснээсээ болоод мөн үнийгээ бид нар анзаарахгүй өнгөрчдөг байхгүй. Тийм учраас би үнэн байгаарай, хариуцлагатай байгаарай. Мөн өөрийнхөө нурсан зүйлүүдийг босгож ирээрэй. Таал энийг босгож ирнэ штэ. Үүнээс өөр хинч таныг босгож ирэхгүй. Хэрвээ та нураад байгаа бол таал босгож ирнэ. Таны гэр бүл нураад байгаа бол таал үнийг хамгаална. Та хамгаална, та босгож ирнэ, та шинээр эхлүүлж чадна. Та дахиад одоо өөрчлөх боломж болцоо танд байгаа шүү гэдгийг би дахиад танараасаа сануулах гэсэн юм а. 2026 оны 1 сард бол хүмүүсийн энерги, махан биений мэдрэмж бол ихэвчлэн маш ядралттай, хүнд оргихтэй. Би ингээд хүнд оргиод хаана юу өвдөд байгааг мэддэхгүй, өвдөд байгаа юм шиг зовирлох, нойрны өөрчлөлтүүд гарах гэх мэтчлэн зүйл далд ухамсараас ирдэг. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр ядраад байна гэдэг нь та маш их ажил хийсэн учраас ядраад байгаа биш юм а. Энергийн задаргаа явж байгаа сар дээр явж байгаа учраас өнгөрсөнд таны хийсэн, үдсэн, бодсон, туулсан, туршсан зүйлүүдтэй таныг одоо яг одоогийн 1 сарын энерги өөрийн давтамжууд маш олон задаргаа явагдаад дэлхийн энергийн хувьд маш олон хөдөлгөөн явагдаж байгаа учраас ядарч байгаа мэдрэмж аваад байдаг байхгүй юу? Тийм учраас бидэрт нойр маш чухал, хоол маш чухал, шүл ус маш чухал гэдэг шиг тийм учраас бид нар ч нөгөө ирээдүйд ирэх 12 сарда хүчтэй баймаар байна, эрч хүчтэй баймаар байна. Мөн одоо нөгөө бичсэн байгаа зорилгууд, бодсон байгаа, зургалсан байгаа зүйлүүдээ тогтоож барьж суураа тогтоохын тулд бид нар энэ ядралтыг даах хэрэгтэй. Тэгэхээр 1 сард бид нар юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэхээр төлөвлөгөө зорилгоо шууд яарч хөтлөхөөс илүүтэйгээр биеийн эрүүл мэндэд анхаар. Та яг одоо гоё эрдэс бодор шимт идчихэл витамин уу өөрийнхөө биетэй ядраад байгаа сайхан барай маранд ороод сайхан энерги ухамсараа сайхан сэргээчих, биеийнхээ энерги урсгал буй бодис солилцоонуудыг сайжруулчих. За өөрийн биеийн галын одоо биеийн гал эрчим гэж байгаа. Тэгээ халуун юмыг хийх ориглох тэр хүслээр энержигээ дүүргэж. За ингээд ирэхээр нөгөө учир зүггүй баахан олон төлөвлөгөө бичсэн байгаа, баахан олон зорилгод бодсон байгаа. Энийхээ араас үсчихжээснэ болоод биетэй энэ бүх зүйлүүдээ биелүүлэхэд бэлэн болж эхэлдэг. Юу вэ гэхээр таны бие, эдис, атом молекулууд чинь эрдэс бод шин тэжэл хайр хүлээгээд авахаараа ямар ч зүйлийг ямар ч шатанд хийхэд бэлэн болдог учраас 1 сард гэдэг бол бид нар чимээгүй байдлаар өөртөө анхаарах сар гэж та бүхэн ойлгоорой. Өөрийнхөө дотоод дуу хоолойг дахиад нэг лавлж асуух цаг хугацаа. Яг би энийг хүсэж байгаа юм уу? Энэ төлөвлөгөө зорилгыг бичсэн. Энэний араас би явах нь зөв үү гэдэг ингээд өөрийгөө бүр сайн задлах хэрэгтэй. Ингээд задлж чадах юм бол танд гадаадаас зөвлөгөө гэхээс илүү зөвлөгөө хэрэгтэй гэхээс илүү дотоод асуулт чухал. Өөрөөсөө зөв асуух. Яагаад вэ гэвэл гаднаас орж ирэх зөвлөгөө байж болж гин гэхдээ яг өөрийн дотроос асууж байгаа асуулт чинь таны зөвлөгөө, таны чиглэл, таны ухамсар, таны мэдлэг болж өгөх байхгүй юу? Тийм учраас биетэй ядраад байгаа бол эрдэс бодис шимт ижил тусал одоо юу гэдэг нь те энэ энергиэр сайхан эрчмээр эрдэс бодис витаминаар хангачих, мөн хүнд оргиод байгаа бол сайхан барианд ороод бодис солилцоо энерги урсгалаа сайжруулчих, нойртой нь өөрчлөлт ороод та унтаж чадахгүй, орой одоо унтаж чадахгүй, өглөө эрт босч чадахгүй байгаа бол сайхан унтаад нэг сайхан амарчих, агаарт гарчих гэсэн үг л те. Ингээд ирэхээр нөгөө өвчин гэж яригадаад байгаа юм шиг мөртлөө оншин тогтоогдохгүй байгаа мэдрэмжүүд тань дарагдаад эхэлнэ. Энэ мэдрэмжүүд тань дарагдаад эхлэхээр юу гэсэн үг вэ гэхээр далд бохомсорт тань цэвэрлэгээ явагдчихсан байна гэсэн үг. Энэ цэвэрлэгээ явагдаад ирэхээр яг эсрэг зүйл болно. Юу вэ гэхээр ядраад ясна ирчүүч ороод нөгөө 2 сараас те хүнд оргиод байснаа биетэн хөнгөрөөд нөгөө нойр өөрчлөгдөд нойр ингээд шөнө нь унтаж чадахгүй, өглөө сэрч чадахгүй байсан чинь нойр ч яг зөв голдрогдоо ороод эхэлнэ. Ийм үед танд юу хэрэгтэй вэ? Үгний энерги маш хүчтэй хэрэгтэй. Юу вэ гэхээр 1 сард 2 сард 3 сард 2026 оны эхний 1-р сард буюу эхний одоо нэг мөчлөг дээр таны үг гэдэг чинь энерги шүү. Танаас гарах үг болгон чинь маш хүчтэй шүү. Хэлсэн бүхэн тань далд ухамсарт
тань сууж байгаа шүү. Тэгэхээр нэг сард те дүнгэж он эхэлж яхад бүтэхгүй юм яриад, бүтэхгүй юм зөгнөөл, бүтэхгүй юм хэлээл, бүтэхгүй байхын ховж хоорондоо хуваалцах гэхээсээ илүүтэйгээр өөрөө өөртөө би чадна чадахгүй. Би чадна гэсэн бол яг чадна тий. Би энийг чадна. Энэ сар би энийг амжуулж чадна. Чадна гэдэг ингээд илүү өөрөө өөртөө хүчтэй өгөө хэлж урам зориг өгөхөөс гадна нөгөө эргэн тойрны сул задгаа ярианаас илүү зориг руугаа чиглэсэн, илүү ирээд рүүгээ чиглэсэн, илүү мэдлэг рүүгээ чиглэсэн зүйлүүдтэй илүү онцгой анхаарах одоо шаардлагатай болж байна. Тэгээд зорилгоо нэг сард битгий биелүүлэх гэж яараа. Нэг сард бүх юмын учрыг олох гэж битгий яараа. Эсвэргээрээ жоохон задрага явж байгаа гэдгийг анзаараад том төлөвлөгөөнүүдэд жоохон хоошоо тавиад яг юунаас татгалзах хэрэгтэй байгаа вэ? Юуг өөрийнхөө амьдралд оруулах хэрэгтэй байгаа гэдгээ бодож үзэх хэрэгтэй. Юу вэ гэхээр энергийн задрага явагдаж байгаа, задлж байгаа энэ одоо нэг сард тань бид нар тавьж явуулах хэрэгтэй зүйлүүдэд бүрэн тавиад явуулчихсан байх хэрэгтэй. Хэдий би төлөвлөгөөгөө бичсэн, хэдий би зорилгоо бодсон, 2006 онд би ийм байна гэж бодсон гэд өөртөө нэг юм хийсвэр, сул суургүй мэдлгүүдийг өгөхөөс илүүтэйгээр бүр яг одоо бат бих сууртай мэдлгүүдэд өөртөөгөө дахиж ярилцах хэрэгтэй гэсэн үг. Юу вэ гэхээр би яг юунаас татгалзах вэ? 2026 онд магадгүй танд хорт зуршил байсан бол 25 онд 2026-нд татгалзъя гэж бодож байгаа бол яг энийгээ дахин өөрөөсөө асуугаад бэлнүү гэдгээ өөртөө ярилцаад за окей би өмнөөс үнэхээр татгалзнаа гэд. Хэрэв үнэхээр та татгалзна гэж зүрх сэтгэл ухамсар дард ухамсартаа хэлчихсэн бол түүндээ хариуцлагатай хандах. Нөгөө ярианы ихэнд ихэлсэн хариуцлагатай байгаараа, ухамсартай байгаараа, үнэнч байгаараа гэдэг байгаа зүйлүүд нь дэлхийн ертөнц танаас шаардна. Та тэгээ хариуцлагатай байгаад, үнэнч байгаад өөрийгөө задлаад ирэхээр дэлхийн ертөнцийн дараагийн энэ 2026 оны энерги хаалгаа онгойлгож ороход боломжтой болно. Юм бүхэн хаалгатай байдаг байхгүй өөрийн гэсэн хаалгатай. Таны зүрх сэтгэл нэг коноптарч бас нэг нь цоож түлхүүрээр онгоодог байх нь, дэлхийн ертөнцийн хаалга бас нэг цоож түлхүүрээр онгоодог байх нь тий бүх юм гэдэг чинь өөрийн гэсэн хаалгатай. Тэгэхээр бид нар 2026 он руу зөв зохистой яг ингээд зөв замаар тий зөөлөн замаар орохын тулд энэ хаалгаа бид нар тогших хэрэгтэй буюу энэ хаалгаа онгойлгох хэрэгтэй байна. Энэ хаалгыг онгойлгохын тулд бид нар юунаас татгалзах вэ? Юу өрн дуудаж байна вэ гэдгээ дахин өөрөөсөө асуух хэрэгтэй. Нэг удаад бодоод өнгөрөх биш. Нэг удаа сонсоод өнгөрөх биш. Нилээн олон удаа ярьж, нилээн олон удаа бодож үзэх шаардлагатай байна гэж ингэж ойлгож болно. Ингэж чадах юм бол бид нар энэ сарда одоо нэг өөрийнхөө давтамжийг илүү ухаарал, илүү бодол, илүү талархал, илүү дотоод асуулт болгож чадна. Ямар зүйлсээс бид нар энэ 2026 онд болгоомжлох хэрэгтэй вэ гэхээр хит их мэдээлэлээс. Яагаад гэвэл мэдээлэл 900 болчихсон энэ мэдээлэл гэдэг чинь шүүлтүргүү маш олон янзын мэдээлэлүүд орж ирж байна. Тэгэхээр та 2026 онд би энэ мэдээллийн сувгуудтай холбоотой байна. Ийм мэдээлэл дээр өөрийнхөө мэдлэгийг тэлнэ. За магадгүй танд нөгөө одоо ур чадварын мэдлэг хэрэгтэй болж болно, хэлний мэдлэг хэрэгтэй байж болно те. Эсвэл сүнслэг мэдлэг энэ 2026 онд хэрэгтэй гэж үзээд та төлөвлөгөөн дээр бичсэн байлаа гэж бодъё л та. Хэрвээ тэгж бодож байгаа бол та тэр сүнслэг мэдээлэлээс би энэ багшийг, энэ сэдвийг, энэ одоо цонхыг сонсноо тий. За би одоо бизнесийн тал дээр мэдлэг хэрэгтэй байгаад би бизнесээс яг энэ хүний яриа, энэ хүний подкаст, энэ хүний зөвлөгөө зааврыг илүүтэй сонсноо гэд хит их мэдээлэлээс татгалзаад яг зөв зохистой өөрийгөө чиглүүлж байгаа мэдээллүүдийг сонгох хэрэгтэй. За тэрэндээ гарын 10-10-нд байхад хангалттай гэсэн. Гарын 100 хурундаа мэдээлэл одоо биччихэд харчаад тэндээсээ мэдээлэл сонсоод байх юм бол та яах вэ гэхээр хитрхи их айдас давтнаа. Хитрхи их шүүлтүргүй мэдээлэл чинь сайн мэдээлэл орж ирнэ, муу мэдээлэл орж ирнэ, хэрэгтэй нь орж ирнэ, хэрэггүй нь орж ирнэ. Ингээд айдас та 1 сараас 2 сараас дөнгөж жил эхэлж байхад айдас давтчих юм бол яах вэ гэхээр муу зөгнөл орж ирнэ танд. Би тэгчих үедээ ийм юм надад тохиолдчих үедээ гэдэг нийгмээс хитрхи хэрэггүй одоо оролцож чадахгүй хэрэгтэй хэрэггүй мэдээлэл авснаас болоод айц давтаад өөрийнхөө амьдралыг дүнгиж эхэлж байхад дүнгиж шинэ жил эхэлж байхад тань буруу зөгнлөөр өөрийгөө удирдчихна. Ингэсэн чинь бүтэхгүй бол яана ийм хүн ингэж явж байгаад ийм аюултай зүйлд одоо орооцолцсон гинэ. Тэгэхээр би бас тэгчих юм шүү дээ. Ингээ муу зөгнөл муу айц төрүүлсэн энэ мэдлэгтэй нөөрөө таныг дараагийн шат буюу нөгөө нэг амжилттай алаад үгүй, ураад үгүй, хийгээд үгүй, төлөвлөөд үгүй, зориод үгүй, өөрчлөөд үгүй гэж бодож исэн бодлууд тань саадууд гаргаад ирдэг. Тийм учраас би одоо энэ оны эхэнд танд энийг сануулж байгаамаа. Хит их мэдээлэл бидэнд хэрэггүй, хэрэгтэй мэдээлэл хэрэггүй. Зөвхөн хэрэгтэй зүрх сэтгэл татагдж байгаа, зорж байгаа сүнсний мэдлэг юм уу, оюуны мэдлэг юм уу, эсвэл бизнесийн мэдлэг юм уу? Энэ жил та юг өөртөө дуудсан? Тэр өөрийнхөө зорилготой хамааралтай мэдээллүүдийг л сонс. Тэр зорилготой хамааралтай мэдлгүүдээр өөрийгөө баяжуул, тэр мэдлгүүдээр өөрийгөө сүл. Тэрнээс биш нийгмийн бүх юмнаас хоцрохгүй
те бүх зүйлийг сонсоод ингээд тах юм бол таны над тархич нь хогоор дүүрчин. Жилийн ихэнд хогоор дүүрчих юм бол жилийн сүүлд та нөгөө ямар маш олон зорилго бичсэн мөртөө юугийн ч биелүүлж чадаагүй хүмүүс байдаг шүү дээ те. Юундаа ч хүрч чадаагүй, газардаж чадаагүй. Яг тийм болчих гээд байгаа байхгүй. Өнгөрсөн жилүүдэд би энэ сэрэмжүүлэгч гэдэг юм уу энэ мэдлэгийг бол оруулж байгаагүй. Гэхдээ би энэ жилээс ахуулаад ер нь жилийн ихэнд хүнд яг нэг те юу хэрэгтэй юм бэ гэдгийг сануулжуул их зүгээр байдгийн байна гэж бодож байгаа учраас өнөөдрийн сэдвийг одоо он гараад нэг удаагүй байгаа дээр оруулчаа гэж ингэж бодсон юм аа. За тэгээд жилийн ихэнд буюу 2026 оны 1 сард биднэрт өөр юг одоо болгоомжилж анхаарах хэрэгтэй вэ гэхээр өөрийгөө хитрхийг битгий шахаа. Эхний 1 сараас ахуулаад өөрийгөө шахаад хүчлээ ташуурдаад эхлэхээр та нөгөө 3 сарын дараа яах вэ? 6 сарын дараа яах вэ? Жилийн төгсгөлд нөө хамаг ирчүүч шимс үсэд ингээд тараад тавьсан те ядарчихсан, сүлдчихсан, юу нөгөө тайлан тооцоо, юу нөгөө үр дүнгээ хүлээх, өвдчихсэн, зовчихсан, өвчин зовлонтой болчихсон байх магадлалтай байхгүй. Тийм учраас эхний 1 сараас хүн бол өөрийгөө шахддаг юм аа. 1 сараа сайхан боддیں, төвлөрдیں, амардیں, эрдэс бодис шим тижээлэр өөрийгөө тижээж тэтгэдیں, витамин эрдэс бодис уудیں. Ингээд нөгөө нэг өөрийнхөө биеийн эд гэсэндээ ачааллыг даах чадвараар хангадیں. Ачааллыг даах чадвараар хангаад ирэхээр хит хурдан биш мөртлөө аажмаар алхамаар айдсгүйгээр муу одоо зүгнэлгүйгээр та өөрчлөгдөд эхэлчихнэ. Айл хэдийн оролдлогоо та надаар шаардуулахгүйгээр та надаар ятгуулахгүйгээр өөрөө оролдоод эхэлсэн байдаг байхгүй. Нөх хүмүүс ингээд би зорилгоо биччихсэн яаж одоо оролдох уу, яаж эхлэх мэдэхгүй байна гэдэг. Махан би энд ч эрдэс бодис дутагдчихсан юм шүү. Та унтаж амархгүй нойр дутуу байгаа юм шүү. Агаар дутаад байгаа юм шүү. Тэ хит их стресстэй байгаа юм шүү. Эдрийгээ жоохон амраагаад өөртөө жоохон ажиллаад өөрийгөө жоохон одоо задлчих. Тэгээд өөрийнхөө биеийг ачааллыг даах чадвараар нь хангачих. Аливаа юм чи одоо та нэг хүүхдээ сургуульд оруулах гэж байгаа бол сурах одоо тэр хичээл ном дэвтэр цүнх балаар нь хангах хэрэгтэй үстэй. Тэгжээч заа чи хичээлдээ яваа он сураараа гэж хэлдэг болохоос балын чавж өгөөгүй цүнхийн чавж өгөөгүй гэж хичээлдээ яв сур гэдэг юм ба тэр өгч сурч чадахгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан байдаг гэж ойлгоорой. Тийм учраас та яг одоо өөрийгөө нөгөө хит их мэдээлэлээс ангижруулад өөрийнхөө сонсох ёстой 2026 онд цэнэглэх ёстой мэдлэгүүдээ шүүж тонгааж одоо сонгоод сонголтуудаа хийгээд тэгээ айц төрүүлсэн тийм зөвгнөл тийм мэдээллүүдээс өөрийгөө хаах хэрэгтэй. Таал өөрийгөө хааж таал өөрийгөө хамгаалахгүй хин таны өмнөөс ингээл таны уцыг ч оролдоод ч юм уу таны гэрээчин гадар бүрхүүл үүсгэж ч юм уу хинч таныг хааж хамгаалж өгөхгүй байхгүй. Тийм учраас бид бүхэн ч өөрийгөө хамгаалж өөрийгөө юу үзэх үү юу сонсох уу ямар мэдлэгээр хангах уу гэдгээ өөрөө сонгох ёстой. Ингээд сонгож чадсан хүн бол нөгөө хэрэггүй зүйл рүү анхаарлаа хандуулахгүй саад бэршээл айцаар өөрийгөө дүүрэхгүй муу зөгнөл өөртөө оруулахгүй дараагийн энэ 12 сараа бид нар ашигтай ашиглаж чадна. Энэ 365 хоногт өдөр тутамдаа үр бүтээлтэй байх боломжтой болж эхэлдэг гэсэн үг. Тэгээд хит одоо хурдан өөрчлөлтийг бити өөрөөсөө шаардаад би яг одоо өөрчлөлт. Ингээ 2026 онгор та цааш нь хүн болоод те цааш нэр нээгдэл бүх юм чинь цааш нэр эхлэх юм шиг бодоод идэх хүмүүс үгүй эн чинь задаргаа явагдаж штэ. Төлөвлөгөө явагдаж штэ те. Энэ дунд чинь дэлхийн ертөнцийн давтамж өөрөө суурьас суулгах гэж штэ. Та байшин барих гад газраа сонгож байгаатай л адилхан гэсэн үг. Тэрнээс ч учир зүггүй дээвэр хаана одоо надад байшин барих гэж болохоор дээвэр хэрэгтэй нэгээд хамгийн сүүлд хэрэгтэй зүйлээ хамгийн ихэнд яараа тайчаар хамгийн сүүлийнхаа сар дээр та ядарсан байдаг байхгүй. Тийм учраас айдсаар биш ухамсарын шатлалаар өөрийгөө цэнэглэрээ гэдгийг би та нартай бас сануулж хэлье бас ярьё гэж бодсон юм аа. Тэгэхээр бидэрт одоо хурд хэрэггүй байна. За би хурд хэрэгтэй үед нь хүү одоо хурдлаараа одоо яараараа гэж хэлж болж байна. Гэтэл одоо цаг нь биш ээ. Одоо бид нар ч хурдлагдаг биш өөрийгөө цэнгэлдэг, эмчилдэг, ангаадаг, задалдаг, төлөвлөгөөгөө дахин нягтладаг, дахин уншдаг. Энийг би яг хүсэж байна уу? Энэ яг миний хүрч чадах зүйл мөн үү гэдэг нөгөө ялгадаг, салгадаг үе дээр явж байна гэж та ойлгох хэрэгтэй. Ингэж ялгаж салгахын тулд танд юу хэрэгтэй вэ гэхээр дотоод дуу хоолой. Таны чин үнэнч дуу хоолойч хэрэгтэй. Дахин өөрийгөө сонсох боломжтой. Дахин өөртөөгөө ярилцах боломж хэрэгтэй болно. Ингээд дахин өөрийгөө сонсоод дахин өөртөөгөө ярилцаад ирэхээр яадаг вэ гэхээр жинхэнэ шудраг хүсэл гарч ирнэ. Нөгөө худлаа биш, дүр хэсгсэн биш. Худлаа өөртөө баахан ачаал, баахан төлөвлөгөө бичсэн биш те. Яг жинхэнэ хүсч байсан зүйлүүдтэй гарч ирнэ. 2025 оны сүүлээр хүмүүс бас маш их төлөвлөгөөнүүд гаргадаг. Энэ төлөвлөгөөнүүд ихэвчлэн юмнаас хоцрох гэж байгаа юм шиг сэтгэлээс ихэвчлэн гарч ирдэг байхгүй юу? Би хоцрох гээд байна, би хөгжихгүй байна, би мэдрэхгүй байна, надад өөрчлөлт хэрэгтэй гэсэн худал итгэл үнэмшлээс гараад ирчдэг болохоор 1 сард бол бид нар тэр бичсэн зүйлүүдэд дахиад нэгтлэх хэрэгтэй. Танд яг одоо бичсэн дэвтэр байгаа бол, танд яг одоо бодсон бодол байгаа бол, танд яг одоо зурагласан зураглал байгаа бол дахиад түүнийг нэг юм баадаг нь эргүүлээд гэдэг шиг те. Дахиад эхнээс нь дахиад нэг бодох хэрэгтэй. Ингээд
шудраг төлөвлөгөө, шудраг бодол, шудраг дүрслэл гараад ирчих юм бол та 12 сараа хий дэмий ингэж махардаж одоо хий дэмий хөдөлмөр хүнийг бүтээн гэдэг шиг те өдөр шөнөгүй ядарч ингэж авч явахгүй гэсэн үг. Харин эсэргээрээ баяр жаргалтай инээж хөөрөөд те нөгөө гой таашаалтайгаар энэ жилүүдийг ухтаж, энэ өдрүүдийг өнгөрөөлж, энэ өдрүүдийг тэмдэглэж яг жинхэнэ одоо энэ 2026 оныхаа 12 сард бол жинхэнэ төлөвлөгөөнүүдийг чеклж би үнэхээр 12 зүйл биччихээ. 10-нд нь хүрсэн байна. Оо сайн байна гэх мэтчлэн ингээд шудраг үнэлэлт өгнөлт өгөхөд бэлэн болно гэсэн. Тэгэхгүй хүмүүс нэг жилийн эхэнд нэг амар итгэвтэй байжсна. Жилийн сүүлд нэг гинт нэг сэрсэн юм шиг тий. Хүү яана би чи энэ жил юу хийлээ гэд ингээд ирээд идэг. Тийм учраас үгүй шүү хүчээ нөө шүү тий. Хүчээ гой багаар зөв хуваарлаа шүү тий. 12 сарынхаа эхнийхээ сард өнгөрсөн туршлагуудаа саны шүү. 2025 онд та юу сурсан? Та юу мэдсэн? Юу сонссон? Юу ойлгосон? Тэр бүхнээ бодоод, төвлөрөөд, дүрслээд, зураглаад бодож явах хэрэгтэй болохоос шууд хийх гэж хүчилж ордог зүйл биш ээ гэсэн үг. Шууд хийх гээл байх юм бол та замаа өөрчилж чинь. Нөгөө нэг ядарсан, туйлдсан зам руугаа ороод ингээ өөр замаар яваад ирэхээр чинь эхнээсээ хатуу ширээ эхэлчихдэг байхгүй юу? Яг жил эхлээл та алаад өгөө, ураад өгөө, ингээд өгөө гэжсэн чинь жил нь хэцүү эхлээд, хатуу эхлээд юу нөгөө хамаг хүч одоо чадлаа хамаг өөрийнхөө энержиг нэг сартаа барцсан хүн чи юу нөгөө 2 сар 3 сар болоод явцдаг гэсэн үг. Тийм учраас бид нар айжуу тайван дистралтай ухамсартайгаар өөртөө шударгаар ингээд алхам алхмаар явах хэрэгтэй шүү. Бити өөрийгөө шийтгэж яваарай. Бити өөрийгөө шахаж яваарай. Одоо ингээд шахаад тэ шийтгээд би ингээд хэвээр нэг сараа алидий хэлчихсэн байна. Яна он гарчихсан байна. Энийгээ хийх хэвээр трийгээ явах хэвээр гэдэг ингээд ирэхээр амьдралын тань нөгөө тэнцвэр алдагдаад нөгөө танд байгаа энержитэй нь 365 хоногт хүрэлцэх ёстой нөгөө устай нь дуусчин гэсэн үг. Танд нэг бодол ус байна. Тэр бодол усыг таныг 365 хоногт хүргээрэй гэд өгсөн юм байна. Өдөр болгон нэг балгаараа ч юм уу, 2 балгаараа гэсэн чинь эхний өдөр нь бүгдийг гизээд үртэл уучаад дараагийн өдрүүд нь хатаад байж байгаа хүнтэй адилхан болчих гээд байгаа байхгүй юу? Дундуур нь бөө өөр бодол болж бүтэхгүй хуурчих юм а гинэ. Яг тэгдэг. Тийм учраас би өнөөдөр таныг яг тэгчихвээ гэж бодоод энэ сэдвээр яриа сууж байгаа байхгүй юу? Тэгхгүй тул хэдүүлээ эхний өдөр, эхний сараас та өөрийгөө ташуурдаал, өөрийгөө хүчлээл, өөрийгөө ингээл тэнцвэргүй байхгүй шүү. Маш гоё энэ энержи гэдэг дотоод хүч чадлаа маш гоё тэнцвэртэй хуваарлаа шүү тий. Зөв хуваарлаа шүү. Хууль дүрм журмын дагуу явна шүү гэдэг шиг ингэж явж чадаад анхаарлаа ингээд зөв хандуулж чадах юм бол яарсан биш, үсчин биш. Одоо бүх юм эхэлж гин гэдэг юм яарсан сандарсан сэтгэлээр биш. Гоё зөөлөн алхмаар явж чадах юм бол энэ тань одоо тэнцвэртэй хадгалагдах боломжтой болж өгдгөө гэсэн үг. За ингээд нөө сахилга бүтээг гоё одоо төвийг сахиараа тий. Нэг сард бол энергийн задаргаа таны нүдэнд харагдахгүй боловч дэлхийн ертөнцийн дээр өнгөрсөн жилийн тань задаргаа явагдаж байгаа, ирэх жилийн тань энергийн сахиусны тэнгэрүүд хурж ирж байгаа, янз бүрийн одоо энергиудын дэлхий дээр бүрэлдэж байгаа үе байдаг учраас хүчээ гаргаад сэтгэлгүй ямар нэг итвэх гэдэг зүйлийг хүчээр өөрөөсөө гаргаад ирэхээр маш их одоо нөгөө дүрслэл алдагддаг, нөгөө төлөвлөсөн зүйлүүд та өмнө ингээд төлөвлөгөө биччихсэн нөө тэр төлөвлөгөөнүүдээ оны сүүлээр ингээд ихвчлэг хүрсэн байсан бол сайн байна. Хүрч чадахгүй байсан бол яг энэс босон гэсэн үг. Эхний саруудаа, эхний улирлуудаа бүх хүчээ барцсан гэсэн үг. Тийм учраас яг нөгөө хурдалж эхлэхдээ 5 сар, 6 сар, 7, 8 сард хурдалж эхлэх үедээ ядарсан хүмүүс чинь нөгөө амрын, зугаалын ингээд тгийгээ шаал өрөөнд анхаарлаа хандуулад 8-10 сард нөгөө үр шимээ хүртэх хэвээр саруудаа ямар ч үр шимгүй сууж ясна 12 сард хүүе яач байж вэ гинт бүх юм гинт сэрсэн юм шиг нүдэн нээж эхлэх гээд байдаг байхгүй юу? Тийм учраас бид нар энэ зүйл үнэн гэдэг зүйл чухал юм байна шүү. Хариуцлагатай байгаараа өөртөө мөн 365 хоног бидэрт байгаа гэдгээ яаралгүй, дааралгүй, сандралгүй бодоорой хүлээн зөвшөөрөөрэй. Бүх энержи хүчээ 12 сарда нөгөөрөө битгий бүтэхгүй баахан олон төлөвлөгөө бичээрэй. Энэ төлөвлөгөөнүүдэд дахин өөрөөс асуугаараа яг хүсэж байгаа төлөвлөгөө нь аль юм? Яг үнийн шудраг зүрх сэтгэлд догдолж байгаа нь аль юм? Ерөөсөө тэр нэг 3 зүйл ч юм уу тэр 5 зүйлдээ л анхаарлаа хандуулчих. Цөөхөн байх тусмаа та хүрч чадна. Цөөхөн байх тусмаа тэр хараа нэг хүсэлтэд хүрнэ гэдэг чинь маш олон энергийн задаргаа явагдсан гэсэн үг байхгүй юу? Та 10 хүсэл бичээд 10-нд нь хүрэхгүй байснаас нэг хүсэл бичээд нэгэнд нь л хүрсэн дээр. Бид нар одоо ингээд улс төрчдөг шүнжилт шүү дээ. Нэг олон бүтэхгүй мөрийн хөтөлбөр одоо баах юм бичээд эндээ хүрнэ гэсэн нөө 4 жил нь ч хүрэлцэхгүй өөрөө ч чадахгүй нөө сэтгэл хөдлөлөөрөө баах мөрийн хөтөлбөр одоо гаргаж ирчээд хүмүүсээс амлалт итгэл авчаад юунд нь ч хүрсэнгүү гэж гомдолдог тийм үү? Яг тэрнтэй адилхан нэг л юмыг би улс төрч болвол энэ л зүйл
амьдралыг зорино. Энийг л хийнэ гэд баг нэг чанартай одоо төлөвлөгөө гаргацсан бол тэр төлөвлөгөө тэр амлалтаас нь шалтгаалаад маш олон шударгаас тогтно шүү дээ. Тэгээ энийг яагаад болж харддаг юм бол би бүр гайхаад байдیں۔ Нэг л юм бичлээ, нэг л юм ярилтаа, нэг юмныхаа араас л баг үн шударга явчихал та. Тэр чинь нэг биш зүйл байхгүй юу? Нэг зүйл чинь нэг зөв зүйл чинь нижгээд олон зүйлүүдийг дуудаж байгаа. Низгээд олон өөрчлөлтүүдийг дуудаж байгаа. Нэг юмдаа хүрнэ гэдэг чинь тэрнтэй холбоотой маш олон зүйлүүд бас адилхан бүтээд одоо шинжлэгдээд засагдаад сайжрагдаад явдаг гэсэн утгатай байхгүй юу? Тийм учраас бид нар 365 хоног байгаа. 12 сар байгаа. Сар өдөртөө бүгдэнд нь хүч тэнцвэртэй хүчийг гаргахын тулд дахин асууж яг одоо нөгөө дүгнэлтүүдэд дахиад хар. Нөгөө төлөвлөгөө зорилго хоосон төлөвлөгөө байвал битгий нэг харамсаж хорог хүрхгүй байж өөрийгөө одоо ядрааж ахих оронд за энэ төлөвлөгөө бол энэ жилдээ уучлаарай юм байна. Энэнд бол илүү ойрхон байж гэдэг юм уу те. Ингээд хүлээн зөвшөөрөөд цөөлөөд өөрийгөө буруутгахгүйгээр өөрөө өөртөөгөө эмх замраад эстралтай ажиллаарай гэж ингэж хэлэх гээд байгаа. Яагаад гэвэл дэлхийн ертөнц бидрээс бас энийг хүсэж байгаа байхгүй юу? Дэлхийн ертөнцийн нэгийн тооны чичиргээ тань амжилттай байхыг, манлайлахыг, өөрөө өөрөөсөө манлайлахыг, тэнцвэртэй байхыг хүсэж байгаа учраас нэг хэрэггүй олон зүйлүүдэд битгий өсчээрээ зөвхөн шудраг те одоо чухал зүйл рүүгээ анхаарлаа хандуулаарай, хариуцлагагүй зүйлүүдээс зайлсхийгээрээ те хитрхийх мэдээлэл битгий толгоогоо угаалгаарай, битгий хитрхийх мэдээлэл дунд өөрийгөө бодлыг битгий ингэж болонгортуулаараа те энэ олон хэрэггүй мэдээлж ороод ирэхээр айцыг оруулаад ирдэг, төгшүүрийг оруулаад ирдэг, муу зүгнэлийг бий болгочдөг. Муу зүгнэл бий болохоор хүн юу ч хийж чадхаа болчдөг. Би ингээд аялчих юм бол тэгээд баригдчих юм байна, тэгээд зовчих юм байна, тэгээд ядуурчих юм байна. Ингээд эхэлчих юм бол ингэчих юм байна. Тим юм руу орох юм бол тэр чинь аюултай байдаг гэж шүү гэд. Ингээд ирэхээр чинь нөгөө айцаас эхэлсэн шинжилэлт өөрчлөлт гэж одоо юу аах вэ те айж байвал юу ч хийж чаддаггүй айж байгаа хүмүүсээс юу ч гардаггүй учраас айхгүй байхын тулд зоригтой байхын тулд зөв замаар явахын тулд бид нар тань нөгөө хит их юм утгагүй мэдээллүүдээс өөрийгөө хааж өөрийгөө хамгаалж өөрийгөө бас ингэж чиглүүлэх хэрэгтэй байгаа байхгүй таал өөрийгөө чиглүүлж таал өөрийгөө хамгаалахгүй бол хин бүх хүн л мэдээлэлээ түгээхийг хүсэж чинь тийм үү одоо мэдлэгтэй мэдлэггүй одоо галзуу эрүүл гэдэг шиг те бүх л хүн ингээл янз янзын байдлаар мэдээлэл түгээж гин одоо бид нар ингээл уцаа нээхэд л те зарим нэг эрүүл согтууд мэддэхгүй хүмүүс ч гэсэн янз бүр юм ярьж л байдаг. Тэрийг ингээ ямар ч автоматар мэдхгүй ингээ харцаа сууж идэв штэ. Юу яриад байгааг ингээ ойлгохгүй барыг гайхцаа ангарцаа алмаарцаа. Тэр чин таны алтан цаг. Энэ бол таны golden time. Тийм учраас өөрөө өөрийгөө битгий юм зүйл тарих эдээсээ ядраа. Таны нүдэнд харагдахгүй ч гэсэн эдээс тарих дотор ч юм бүр ядарч идэг байхгүй. Йоо энэ эзэн маань битгий юм хэрэггүй юм сонсоод байгаасаа тий. Чих ядарчлаа толгой өвчлээ гэдэг нөө дотоод далд тухамсартай танд бол хилээд байдаг. Далд тухамсартай танд хилж байгаагаа яаж ойлгуулдаг вэ гэхээр нойр хүрнэ. Ядарна би хүндэрнэ юм хиймээргүй санагдана энэ бол чи намайг хитрхийг ачаалчлаа тий чи намайг хитрхийг ядраачлаа хит их хэрэггүй мэдээлэлээр намайг болчлаа уучлаарай би гоё юм бодож чадахгүй байна гэдгээ танд ийм мэдрэмжүүдээр тантай харилцаж танд хэлжээдэг гэсэн үг тэгэхээр та би ингээд жоохон би хүндрээд байна би өвдөд байна гэж бодож байгаа бол ямар ч хэрэггүй мэдлэг рүү фокуссан байна гэсэн үг тэндээсээ жоохон тарих мэдлэг ухамсараа татаж аваад яг хэрэгтэй энэ жил та мэдлэг хэрэгтэй сэтгэл хэрэгтэй эрүүл мэндийн одоо мэдлэг хэрэгтэй бол энэ гурван зүйл рүүгээ л чиглээд энэ гурван зүйл холбоотой мэдээллүүдийг л сонсож байгаа. Энэ гурван зүйлтэйгээ холбоотой хөгжиж байгаа, мэдэрж байгаа, зааж байгаа, чиглүүлж байгаа тэдгээр зүйлүүдтэй л холбоотой байж байгаа. Тэн дээр чи хангалттай мэдээлэл ороод ирнэ. За тэгээд энэндээ бэлэн байгаад энийг араас дадаад явчих юм бол та хамтрагчаа өөрөө өөрийнхөө хамтрагч нь болж чадна. Юу гэхээр далд тухамсараасаа нэг зүрхгүй гэсэн. Далд тухамсар чинь танд нэг мэдлэг өгнө. Тэр мэдлэгийн хараас яг зөв зөвтэй явж чаддаг болно гэсэн. Үнэт зүйл гэдэг чинь таны алтан цаг аахгүй юу? Таны үнэт зүйл гэдэг чинь та аахгүй юу? Таны амьдрал аахгүй юу? Таны энержи, таны бодол таны үг, таны үйлдэл байхгүй. Гэтэл энэ үнэт зүйлдээ бид нар ч ямар ч үнгүй юм шиг хандаал те. Хэрэгтэй хэрэггүй бүх зүйлийг сонсоол ингээд яваад ахаар чинь үл хүндэтгэл орж ирнэ. Юу гэсэн үг вэ гэхээр таны бие тантай хүндэтгэж харцахгүй. Өвдөн, яадран, зовирлон те. Хэл хязгаар тогтоон тархичин адилгүй хүмүүс юм яриад байдаг ш. Би нэг юм хийх гэсэн чи ёо бүр тархин дотор ерөөсө бодол орж ирэхгүй байна. Нэг гой төсөл бичих гэсэн чи бүр үнэхээр ямар ч айдиа байхгүй байна. Ямар ч санаа орж ирэхгүй байна гэд яриад байдаг ш тэ. Яагаад санаа орж ирэхгүй байна? Та одоо тэний мангар болохоор орж ирэхгүй байгаа мó? Үгүй. Танд хангалттай ухаан байгаа. Зөөр яагаад орж ирэхгүй байна гэхээр та хитрхи хэрэггүй мэдээлэлээр өөрийгөө төрөгдүүлчихсэн. Тарих бодол сэтгүүгээ сэрүүн байхад нь дэндүү холчихсон учраас эмэг замраагаа олж чадахгүй байгаа учраас зөв айдиа гаргаж чадахгүй байгаа байхгүй зөв сэдвийг сонгож чадахгүй мэдрэмжээ сонсож чадахгүй нөгөө нэг нийгмээс орж ирсэн мэдээлэл бодоод ахаар дотоод далд тухамсар дотоод зурагч нь танд юу гэж хэлж байгааг та анзаарахгүй сонсохгүй одоо мэдрэхгүй ажиглахгүй байна гэсэн үг энийг би бас
амьдралдаа өөрөө маш олон удаа туулж исэн байхгүй юу гэсэн үг гэхээр ямар ч хэрэггүй зүйл бүх энержигээ бүх эрч хүчээ зарцуулаад хизээш намайг хүндлэхгүй хүмүүсийг хүндлэлийг авах гэж бүх эрч хүч бүх хайр инэрлээ өгөөд дараа нь өөрөө ядраад өөрөө гомдоод өөрөө өвдөд өөрөө одоо шархалж байсан. Түүний дараа би тэр бүх хүндэтгэлээ тэр их алтан үнэт цагаа өөрлөгөө одоо юу лээд өөрөө өөрийгөө хүндэтгэхтэй өөрийгөө хөгжүүлэхтэй өөрийгөө сайжруулахтай ингээд юу лээд эхэлсэн чинь тэр мэдлэг манд бусдтай хаваалцахад бэлэн болж эхэлж байгаа байхгүй. Тэр ерөөсөө л яг ийм байт юм байлээ. Тэгэхээр би ийм зүйлээс болоод өөрөө өөртөө буулт хийчих үдэ гэж бодоод та бүхний зүрх сэтгэлийг бас нэг сонсоод аваасаа, ойлгоод аваасаа, шудраг багаасаа, анхаарлаа бас зөв зүйл рүүгээ хандуулаасаа. Тэгэхгүй бол энэ нийгмийн мэдээллийг та хянах ямар ч боломжгүй. Тэр тусмаа яг одоо энэ энерги 900, энерги задарж байгаа энэ энерги 900 чи бүх зүйл зөвшөөрөгдөж байгаа байхгүй. Бүх хүн тэнэг байхыг зөвшөөрж гин, мангар байхыг зөвшөөрж гин, ёр суртахуун гэхээс илүүтэйгээр ухамсарыг бид нар хүлээж гин. Хин нэгнээс ухамсар гарахыг хүлээж байгаа энэ 900-д чинь бүх зүйлийн одоо интернет хүртэл ажиллаж байгаа ухаалаг утастай болсон энэ зунд чинь та зүгээр ээж хат автоматар мэдээлэлүүд хитрхи хэрэгтэйргүй мэдээлэлүүд орж ирнэ. Энэнд анхаарлаа хандуулаад явал таны нөгөө үнэт цаг чинь дуусчана. Одоо үнэт энерги танд дуусаад ингээ юулэгдээд байхгүй бол чинь энергигүй ээж юм хийх гэж хүчлээд байдаг. Би нөгөө төлөвлөгөө бичсэн штэ. Тэрийгэ хийх ёстой, энийгээ хийх ёстой, ажлаа эхлүүлэх ёстой гэдэг хүч гарахгүй. Та энерги ямар ч хэрэггүй зул зарцуулж гисэн болохоор тэгээд байгаа байхгүй. Ямар ч хэрэггүй хүний амьдралыг бодоход зарцуулж гисэн те. Ямар ч хэрэггүй нөгөө нийгмийн хэрэгтэй хэрэггүй маазарсан зүйлийг сонсоход зарцуулчихсан учраас та нөгөө өөрийнхөө үнэт зүйл рүүгээ анхаарлаа хандуулах гэсэн чинь ямар ч хүчгүй, ямар ч санаагүй, ямар ч айдиагүй, ямар ч одоо юм биеийн ачааллыг дах чадваргүй болчихж байгаа байхгүй. Тийм учраас сайхан унтаж амар, сайхан дасгал хөдөлгөөн хий, сайхан эрдэс бод шимт хижээлээ өө, витамина хэрэгэл. За тэгээд өөрийнхөө мэдээллүүдийг энэ мэдээллүүдийг сонсно гэсэн сонголтоо хий. Үнэт цагийг танд та хуваарлж өгөхгүй бол өөр хин ч хуваарлж өгөхгүй. Тийм учраас ингээд ирэхээр нөө сонголтыг зөв хийсний үр шим буян гэж орж ирнэ. Энэ 2026 онд ийм л зүйлд анхаарлаа хандуулыг гисэнийтэй үр шим 2026 оны 12 сард орж ирнэ. Энэ 12 сараас юу болдог вэ гэхээр биетэйгээ холбогдоод бие сэтгэл чинь ингээд баярлаад, бахархаад, догдлоод чимээгүй мөртлөө танд нэг юм хэлээд байна. Юу вэ гэхээр хоёлаа зөв байсан шүү, хоёлаа сонголтоо зөв хийсэн шүү гэд нуугдмал мөртлөө та нэг юм аз жаргал, баяр баясгал таашаал өөрөө мэдэрч эхэлнэ. Гэтэл нөөрөө эсэргээрээ бас болж болно. Энэ зүйлүүдээ хуваарлж чадахгүй, тэнцвэрээ олж чадахгүй байснаас болоод 12 сард очин чи яарцсан, даарцсан, нэг юмнаас хоцорсон юм шиг санагдаад нөгөө олон бичсэн төлөвлөгөөнүүдтэй хүрч чадаагүй юм шиг ингээ уурлаад бухимдаад стресстэй байгаа бол та нөгөө нэг өөрийнхөө дотоод мэдрэмжийг зөв хуваарлж чадаагүй, үнэт цаг руугаа анхаарлаа хандуулж чадаагүйгээс болоод энэ бүхэн орж ирээд байгаа байхгүй. Нөгөө тоглоом шуулаам нарийн наадмаар хүмүүс ингээл яриад байдаг шүү дээ. Одоо миний турыг гэж ярьсны 10 жилийн болж ийн гээл те. Энэ үнэндээ ингээд инээдэм юм шиг мөртлөө үнэндээ ханиадам. Юу гэсэн үг гэхээр чимээгүй сэтлэн танд юуг сануулж ийн гэхээр уучлаарай чи бүх зүйлийг зөв одоо хуваарлж чадахгүй байна гэдгийг чинь сануулад байгаа байхгүй юу. Өөртөөгөө шудраг хандахгүй байна. Бичсэн төлөвлөгөөнүүдээс үнэн шудраг өөртөө одоо шүүж авч чадахгүй байна. Сонголтыг хийж чадахгүй байна. Цагаа дэмий үрээд ин өөрийгөө зарим зүйлээс хязгаарлаж чадахгүй бүх юмруу өрчиж ороод байгааг сануулад байгаа учраас ийм нөгөө нэг юм хийхий 10 жилийн 20 жилийн тохиолдоод байгаа байхгүй юу гэдэг шиг тийм. Тэгэхээр энэ энерги гэдэг зүйл чинь хуваагддаг. Бид нар ярьж байхдаа, сэтгэж байхдаа, бодож байхдаа, өгүүлж байхдаа байнга энерги зарцуулж яадаг. Энэ бүхэн чинь хайран байхгүй. Энэ чинь алт байхгүй. Тийм учраас энэ энергиудаа гой үн цэнтэй байлгахын тулд яг юунд энерги илүү хүчтэй зарцуулах вэ гэдгээ бодоод зөв сонгож хийснээр тэр зөв сонголтын хариу бол ирдэг. Хариу нэр нь амьдрал өөрчлөгдсөн байна. Таас жаргал, баяр баясгал таашаалтай байна. Өөрийнхөө хийсэн өмнөх өөрөөсөө ахиц дэвшил гаргачихсан байна. Тэ ингээд илүү гоё зүйлүүд үр дүн боломжууд орж ирж байгаа нь өөрөө та энэ зүйлтэйгээ зөв зүйтэй шударгаар харьцаж чадчихна гэж ойлгож болно. Ингээд хувийн шин чанартай зүйлүүдтэй бас анхаарал хандуулах хэрэгтэй. Юу гэсэн үг вэ гэхээр магадгүй та яг хувьдаа жинхэнэ өөртөө тий ямар нэгэн шин зүйл авч авмаар байж болно. Яг зөвхөн хувийн л танд л хэрэгтэй зорилгоуд гэсэн үг шүү дээ тий. Магадгүй та тэрийг авснараа өөр хүнд ямар нэг ач тусаа өгдөг ч юм уу өөр хин нэгэнд хэрэгтэй гэсэн үг биш. Зөвхөн таныг жаргалтай болгох, зөвхөн таныг сайжруулах, зөвхөн таныг хөгжүүлэх зүйл. Гэхдээ энэ хувийн шин чанартай зүйл чинь танд хүч өгдөг, энержи өгдөг, энергитэй сэлбэж өгдөг учраас хувийн шин чанартай зүйлүүдээ бас би өнгөрсөн хичээл дээр хэлсэн өчигдрийн өөртөө армаантаг байгаараа гэж тий. Армаантаг байгаад өөртөө гой хандаараа өөрийгөө гой болцоонд дуураараа өөртөөгаа ярилцаарай гэдэг байгаа шүү дээ. Армаантаг байна гэдэг чинь өөртөө цаг гарганаа л гэсэн үг байхгүй юу? Ийм гой ингээд цаг гаргах хуваарлтуудыг зөв хийчихээр та өөрийнхөө холбоотой илүү гүн холбогдож эхэлнэ. Хүмүүс ингэ яриад байдаг. Яаж дотоод дуу хоолойгоо сонсох вэ? Яг ингээд нэг юм гарч ирэл чихэн дээр нь ярина гэж боддог юм шиг байна.
өдөр бүр таны дотоод дуу хоолой тантай холбогдож байдаг. Ямар нэгэн мэдрэмж мэдэгдэхүүнээр бие чинь өвдөж байгаагаар, тархи чинь өвдөж байгаагаар, зүүдэлж байгаагаар, шин санаа, айдиа гарч ирж байгаагаар, мэдрэмж айц төрж байгаагаар гээд энэ бүх мэдрэмж чинь таны дотоод дуу хоолой гэсэн үг байхгүй юу? Энийг би яагаад өвдөж юу гэж ажиглаж анзаарч сонсоод би яагаад сэтгэл төгсчв, сэтгэл маань нэг зүйл төгшөөд байна да гэд ингээд задлаад хараад хүндэтгээд ойлгочхоор эндээс чи хариу нь гараад ирдэг байхгүй юу? Хариу нь гараад ирнэ. Ингээд хариу гараад ирэхээр холбоо үүснэ. Холбоо үүснэ гэдэг нь таны дотоод мэдрэмж дуу хоолой чинь танд итгэж эхэлж байна. Юу гэхээр надын дохиог миний эзэн маш сайн хүлээж авч байна. Надаас ямар нэгэн зүйл сонсож байгаагаа мэдэрч ийн гэж хүлээж аваад улам их холбоо, улам их дохио, улам их мэдрэмжүүдийг тань руу явуулдаг. Ингээд мэдрэмжүүд чинь мэдээлэлтэн гаднаас биш дотроос орж ирдэг болно. Дотроос ороод ирчихээр энийг хадгалмаар биш хайрламаар, гаргамаар санагдана. Гаргамаар, дэлгмээр, хажуудахтаа хилмээр те ингээд бусдад илчилмээр санагдана. Эсвэл илүү их судалмаар санагдана. Таны дотор байгаа ямар нэгэн мэдрэмж таныг сурахад, хөгжөхөд, уншихад, урагшлахад хэрэг болоод байгаа бол та дотоод дуу хоолойгоо зөв сонсож байна гэсэн үг байхгүй юу? Тэрнээс биш би энэ өвдөөл ахад анзаардагчгүй те ажигладагчгүй араас нь явдагчгүй бол нөгөө дотоод дуу хоолой чинь зөндөө олон мэдрэмжээр танд хилээд авт чинь сонсохгүй бол та нэг хүнд нэг юм хилээл ангаагаа сонсохгүй бол за болин энтэй ярихаа болин нөгөөс намайг сонсохгүй байна гэж боддогтой л адилхан үйлдэл үр дүн чи ямар ч зүүн сонг болчдөг. Эсвэргээрээ нөгөө зүүн сонгоо сонсоол ажиллаад ахаар таны дотоод дуу хоолой ч улам илүү мэдрэгдэн. Тэгэхээр та дотоод дуу хоолой гэдгээ юу гэж бодох вэ гэхээр бүх мэдрэмж гэж бодоо. Өглөө босоод биеэ чагна, тархиа чагна, сүнсээ чагна, мэдрэмжээ чагна. Дэлхийн ертөнцөөс юу ирж ингээд чихээ дэлдэлгээд нүдэн онгоолгоод хар. Ямар мэдээлэлүүд ирж байна. Тэгсэн чинь нөгөө таны сонголтод явагддаг утсаар чинь дүүрэн хэрэгтэй хэрэггүй одоо бараа бүтээгдэхүүн юу гэдэг те танд ямар ч хэрэггүй зүйлүүд гарч ирээл байгаа л уучлаараа та нөгөө өгүүлэмжээ зөв авч чадахгүй байна гэсэн үг. Эсвэргээр сонгочихсон энэ зүйлүүдийг би энэ жил бол харахгүй үзэхгүй надад нэг хэрэгтэй биш юм байна. Энэ зүйлүүдийг бол би харнаа, үзнээ, сонсноо, мэдэрнэ. Эндээс гарч ирсэн мэдлэгээ улам цааш нь хөгжүүлнэ гэд бодчих юм бол таны нууцаа нээхэд хүртэл яг хэрэгтэй мэдээлэл чинь гараад ирнэ. Яг хэрэгтэй мэдээлэл, яг хэрэгтэй одоо зүйл тань гараад ирэх юм бол та тэрнийг сонгоход, хуургахад, ашиглахад амар болж хуурна гэсэн үг. Тэгэхгүй бага секунд болгонд хүмүүс ингэ уцаа оролдоод идэж тэ. Секунд болгонд нэг юм дээшлүүлнэ. Секунд болгонд тэр нь өөрчлөгдөнө. Эхний 3 секундыг сонсоол дээшээ. Ямар ч уялдаа холбоо, ямар ч холбоо контакт байхгүй те. Тэндээс юм аваад байгаа ч бүүмэд, авахгүй байгаа ч бүүмэд, үр дүн тэндээс юу ирэх нь бүүмэд. Тэгэхээр ийм зүйл бол байж болохгүй. Тийм учраас та бүхэн маань ирээдүйн амьдралдаа урагшлах хэрэгтэй байгаа бол энэхүү илчлэлтийг судалмаар байгаа бол өөрийнхөө энэ 2026 оны 1 сарыг эхний саруудыг үр бүтээлтэй, үр дүнтэй, өөрийгөө яаралгүйгээр, буруутгахгүйгээр, хүчлэхгүйгээр, шийтгэхгүйгээр явмаар байгаа бол бүх энерги, бүх өдрүүдэд тэнцүү сайхан хуваарлмаар байгаа бол энэ зөвлөгөөнүүдийг бас сонсоод нэгийг бодоод хоёрыг тунгаагаад хэрэгтэй зүйлүүдээ өөрсөндөө бас хадгалж аваарай, сонсож аваарай, мэдэрч аваарай гэдгийг би та нартай сануулах гэсэн юм аа. Тэгэхээр дэлхийн ертөнцийн 1-р сар гэдэг бол хийдэг үйлдэл яардаг, үр дүн хүлээдэг сар биш шүү. Эсвэргээрээ задалдаг, тайвширдаг, сонсдог, ажигладаг, өөрөөс гарч ирсэн сэтэл, өөрөөс гарч ирсэн төлөвлөгөөнүүдэд дахин нэгтэлдэг, хэрэггүйг нь өөрөөсөө хязгаарладаг, хэрэгтэйг нь хадгалдаг ийм сар шүү гэдгийг л би та нартай хэлхийг хүссэн юм аа. За энэ дундаас миний ярьсан яриа одоо эцсийн үйл нь туйлын үнэн гэж хэлэхээс илүүтэйгээр хэрэгтэй өгүүлбэрүүдээ гойшуурж аваарай. Таны зүрх сэтгэл чи өөрөө танд дохио өгнө. Юу вэ гэхээр миний ярьж байгаа зүйлүүдэд хэрэгтэй санагдж байгаа зүйлүүдийг сонсоход шууд энэ сэтэл төрнө, мэдрэмж төрнө. Хүн яаж амх контакт холбоо үүсдэг вэ гэхээр мэдрэмжээр байхгүй. Танд юу сонс ямар ч мэдрэмж төрөхгүй байл танд ямар ч контакт үүсэхгүй байна. Таны зүрх сэтгэл чинь хаалттай байгаа юм байна, хүлээж авахгүй байгаа юм байна гэсэн мэдрэмж төрөөд үнэхээр тэгмээр санагдаад сэтгэл чинь догдлоод, гар чинь догдлоод, гар хөлнөө чинь халуун хөл сасгараад хүүе нэрэн штэ гэд бодож эхэлжээвэл таны биетэй энэ зүйлүүдийг хүлээж аваад нэрэн шүү одоо баттгаараа сонсороо ажиглаараа гэдгийг бас таны мэдрэмжээр дамжуулан тантай холбогдож дотоод дуу хоолой ч нэг өгүүлбэр хэлээд байна гэж ингэж ойлгож болно. За ингээд 2026 оныг бол үнэхээр би амжилттай, азтай, ихтгэл үнэмшилтэй сайхан одоо жил байлгахыг үнэхээр дотоод хувьдаа гэдэг шиг тийм хүсэж байгаа, өөртөө ч хүсэж байна, та нартай ч хүсэж байна. Тийм учраас өөрийнхөө уншиж судалсан мэдэж задлсан бүхнээ харамгүй та нартай хуваалцахыг хичээж байгаамаа. Миний ярьж байгаа зүйлээс хэрэгтэй зүйлүүдээ өөртөө шингээж аваад хэрэггүй зүйл байвал за одоо бүх зүйл 100%
байна гэж байхгүй шүү дээ. Тийм учраас эргүү зүйлүүд байвал за энийг нь бол яг орхигдуулчаа гэд ингээд одоо гоё ялгамжтай ухамсартайгаар ингэж аваарэ гэдгээ бас та нартай сануулмаар байна. За нэг сард бол би бүх хүчээ битгий одоо задлаарай гэдгийг бол дахин сануулмаар байна. Яагаад гэвэл бид нар дахиад 12 сар байгаа шүү. Дахиад бидэрт 365 хоног байгаа шүү тий. Тийм учраас тархиныхаа эдсийг битгий ядрачаарай. Зүрх сэтгэлээ битгий шантраачаарай. Битгий өөрийгөө хамаг ингээд хэрэггүй зорилгуудаар булаад өөрийгөө битгий бүр урагшаага гацаачаарай. Харин тэрний оронд гоё хөнгөн байгаарай, хөвгчлөлтөө байгаарай. Эдс эрдэм одоо эрчим хүчээ буюу нэг сарынхаа нөгөө биеийн ачааллыг дагах чадвараа нэмчээрэй. Нөгөө эрдэс бодис нөгөө бодис солилцоогоо нэмээрэй. Тусал тариад тариулаарай. Заавал өвдөж хүн чинь тариулдаг юм биш шүү дээ. Өвдөхөөс урьдчилан сэргийлж, витамин ууж, эрдэс бодис ууж, өөрийнхөө эрүүл хооллолт дасгал хөдөлгөөнийг хуваарлах хэрэгтэй байдаг те. Өвдснийхаа дараа надад хөдөлгөөн хэрэгтэй байсан билээ. Одоо хөдлөе гэж бодсноос илүү хөдөлгөөн хэрэгтэй болохоос өмнө хөдлөж явж байсан дээр шүү дээ те. За ингээд ийм байгаа 2026 атгаад авдаг хүнд бол маш гоё амжилттай боломжийн жил болж байна. Атгаж авч чадахгүй хүнд бол маш их стресстэй, маш их ингээд олон зүйлийг эхлүүлээд сэглээд хайдаг жил болох гэж байна. Тэгэхээр би таныг бас битгий сэгэлж хаяасаа олон зорилго тавихыг 10 зорилго тавихын хооронд нэг зорилго тавиад тэр зорилгоос тань тэр 10 зүйл чи аруула биелэгдэхийг хараад сууж байгаасай гэж хүссэн учраас бодож зорж байгаа учраас энэ сэдвийг өнөөдөр ингээд ярьлаа. 2026 он гарчихсан. За тэгээд гоё нэг сараас ахуулаад та нар маань нөгөө нэг эрүүл мэндийнхаа ачааллыг дах чадварыг нэмээд гоё өөрөө өөртөө ажиллаарай. За тэгээд номтой болог пэйжуудс бол хүмүүстэй сүнслэг мэдлэгээ задлсаар, тайлбарласаар, чадах чинээгээр ярьсаар байх болно. Авах зүйлээ аваад сайхан урагшлаарай. Авсан зүйл, мэдсэн зүйл, таалагдсан зүйл байвал комент чи сэтгэлдээ хуваалцаж гоё холбоотой байгаарай. За би энэ 2026 онд номтой болгыг дагдаг даагч нарын групп гэж байгаа. Энэ групптэй өөрийнхөө завтай цагаар хоолон хүрдийг идэвхжүүлэх мэдлгүүдийг бол өнгөө оруулнаа. Тэгээд эн чинь яг нэг цаг нартай хичээл биш учраас хизээ орох яах юм гэх хэрэггүй. Яг л миний боломж болцоо таарангууд би бичлэг маягаар, лайв байдлаар, рил байдлаар одоо яаж оруулахаар тэр байдлаараа оруулаад явна. Яагаад бол дуу хоолойны хүч, энэ зүн сан, энэ бусдыг удирдах, манлайлах, бусдад нээх, өөрийгөө илчлэх энэ мэдрэмж, энэ мэдлэг гэдэг бол маш чухал мэдлэг гэж би хувьдаа боддөг юм аа. Тийм учраас 1000 мэдлэгтэй хүн тэрийг гаргаж чаддгүй, ярьж чаддгүй, дэлгэж чаддгүй бол тэр нь хинт ч хэрэггүй байхгүй. Тийм учраас нөгөө мэдлэгээ, сэтгэлээ дотор та 1000 сайхан сэтгэлтэй бол тэрийг дэлгэж ярьж тайлбарлаж чадахгүй бол таны сайхан сэтгэлч зэврээл хуучрал өвдөлт одоо ядралт гомдол болол дуусчдаг тийм. Мянган цэцэн цэлмэн монголчууд байгаа те цэцэн цэлмэн монгол хүмүүс гэтэл зарим нь ярьж чадахгүйгээсээ зарим нь дэлгэж чадахгүйгээсээ зарим нь техник технологиг ашиглаж чадахгүйгээсээ болоод ерөөсөө тэр нь өөртөө ч хүртээлгүй өрөөл бусдад ч хүртээлгүй болоод дуусчдаг. Харин эсвэргээрээ чадхыг ирмэлцэх хэрэгтэй. Тэгэхээр ярих ур чадвар гэдэг энэ өөрийгөө үнэн мөнөөр дэлгэх чадварыг өөртөө байгаа мэдлэгийг түгээх чадварыг бол монголчууд маань хэрэгтэй гэж би үзээд байгаа. Яагаад бол гэр бүлийн асуудал, харилцааны асуудлууд маш их үүсэж байна. Ерөөсөө над дээр орж ирж байгаа гэр бүлийн асуудлын дийлэнх нь юунаас болж байна гэхээр би нөхөртөөгөө ярилцаж чадахгүй байна. Би их нартайгаа ярилцаж чадахгүй байна. Би өөрөө хүүхдүүдтэйгээ ярилцаж чадахгүй байна. Бид нар ерөөс ярьж чадах болцсон байхгүй юу? Сэтгэлээс ярьж чадах болцсон. Сэтгэлээсээ сонсож чадах болцсон. Хүний сэтгэлийн утсыг хүндэж чадах болцсон те. Өөрөө сэтгэлээ нээж чадах болцсон. Энээс болоод гэр бүлийн харилцаа буюу нийгмийн харилцаа, хамт олонны харилцаа, найз нөхдөд харилцаа. Нэг найзаасаа чи юу мэдэрч байна? Чи юу хүсэж байна? Чамд юу тохиолдсон бэ гэж асуугаагүй ээжж дураараа яриад байдаг тий. Тэр тэгсэн гэсэн энэ гэсэн. Тэр чинь тэгээд байгаа юм шүү. Тэрний зам надад таалагдвч гэдэг юм уу? Үгүй асуул та эхлээд ярилцчаач тий. Тэгээд тэр хүнийхээ гоё тайлбар сэтгэлийг сонсчоод дараа нь дүгнэж ярил бас болж байна. Юу ч дүгнж юу ч асуугаагүй ээжж нэгэндээ дураараа мэдээлэл дамжуулаад яваад байгаа нь бол харилцааны доголдол үүсэх буюу хоолон чакраны идэвхжлийг хааж өгдөг. Тийм учраас гэр бүлийнхэнтэйгээ ч харилцаж сурмаар байна, өөртөөгөө ч харилцаж сурмаар байна, одоо ажлынхаа хамт олонтой ч харилцаж сурмаар байна. Энэ яриа гэдэг зүйлийг агсан төвшөнд авчирч бүр энийг ичид болгомоор байна. Дуу хоолой яриа гэдэг бол ичид тахгүй юу? Ийм гоё ичидтэй зүйлийг ашиглаж чадахгүй байна гэдэг бол бид нар хоцрогдчиход байгаа гэсэн үг. Тийм учраас маш гоё ингэж зөв өөрийгөө илэрхийлж, зөв өөртөөгөө ярилцаж, зөв нийгэмтэйгээ ярилцаж, зөв гэр бүлийнхаа хүмүүс зөв үеийн зөв цагт нэхэлж чаддаг байснараа бид нар дахиад нэг левел ахина. Дахиад бид нар нэг сүнслийн аялал, нэг сүнснээсээ сурах ёстой хичээл авчичин гэсэн үг. Тийм учраас бүхэл зүйл төр маазрах хөгжилдөх юм байж болно шүү дээ, тий. Гэхдээ та чин сэтгэлээс ярьж байгаа үедээ бол яг гоё л ярьж чаддаг байх хэвээр. Гоё ярина гэдэг нь ямар ч алдаагүй мадаггүй гэсэн үг биш. Бүр чин сэтгэлээсээ ярьдаг. Тэгээ дотроос юу ярьж байгаагаа мэдж байгаа, ойлгочихсон, мэдчихсэн, задлчихсан. Дотоод болгонд мэдлэгийг бол битгий яриа уучлаарай. Тэгвэл та дахин мөрөө ярьчих штэ. Ирэмдэг зэрэмдэг ингээ юу яриад байгаа нь мэддэхгүй.
галзуу хүний өдрийн тэмдэг шиг гэж юм ярьдаг ч тийм хүмүүс тийм яриад ирэх юм бол авж байгаадаа ч хэцүү, сонсож байгаадаа ч хэцүү, харилцаж байгаадаа ч хэцүү байдгаа. За энэ зүйлүүдийг та нартай сануулгыг хүслээ. Тийм учраас би номтой болгыг давж байгаа дагч нар руугаа энэ жил бол илүү гоё анхаарах юмсан гэдээ бодоод зориг бас тогтоочсон байгаа. Өөрөө цаг завтай байх бүрдээ ингээд гоё одоо мэдлэг оруулаад явна. Номтой блог пэйж бол угаасаа миний сүнс штэ тий. Миний бүх зүйл штэ. Би номтой блог пэйжтэйгээ одоо холбоотой байж мэдээлэл оруулахгүйгээр амьдрч чадахгүй болчиход байна штэ тий. Тийм учраас яагаад вэ гэвэл би өөрөө энэ зүйлээс өөрөө маш их ирч хүч авдаг, өөрөө маш их хайр амьдрал авдаг учраас би номтой блог сүнслэг мэдлэгийн өрөөгөө бол хизээ хүрэх тэр одоо цаг цэг байдیں۔ Тэ одоо зогс гэж хин нэг намайг зогсоох хүртэл гэдэг шиг хин нэгнээс илүү миний хувь тавилан л да. Миний хувь тавилан зогсоох одоо хүртлээ бол би байнга мэдээлэлээр хангаж өөрийнхөө мэдсэн сурсныг та нартайгаа чөлөөтэй сайхан хуваалцах хичээх болно. Зааж байгаа юм биш шүү. Сануулж байгаа юм шүү. Тантай ярилцаж байгаа юм шүү, тэ. Тэрнээс ч таа ч гэсэн мундаг, таа ч гэсэн мэдлэгтэй. Таны миний мэдэхгүй зүйлийг та мэдж байгаа. Миний мэдэхгүй, таны мэдэхгүй зүйлийг би мэдж байгаа. Бид нар зөвхөн харилцсан хоорондоо би биендээ хуваалцаж байгаа болохоос биш нэгэн заагаал нэгэн сурч байгаа гэхээс илүүтэйгээр угаасаа би ч танаас хичээл авч гин, таа ч надаас хичээл авч гин. Бид нар бүгдөө нийгэмд оролцож байгаа бүх зүйлээсээ суралцаад явж байгаа. Бүгд ижил төвшөнтэй. За ийм байгаа. Тэгэхээр номтой блог пэйж хуудасаа дагаагүй бол дагаарай, сонсоогүй бол сонсоорой, мэдээгүй бол мэддэг нэгэндээ хэлж өгөөрэй. Номтой блогийн дагагч нарын групп руугаа энэ жил би хоолон чакран дээр, хооло вишүдэ хурдан дээр ажиллахыг хичээж байгаа шүү. За надаас бол ярих бясалгал, бичих бясалгал, намасте группийн онлайн хичээлүүд гарч байна. 2026 оны шинэ цоошин одоо хичээл гарах гад би бэлдээд явж байна. Тийм учраас тэр хичээл мань гарах үед нь таны зорилго нийлж ивэл таны энэ жил өөртөө тань одоо тогтоосон зорилго нийлж ивэл бас сонирхож үзэж болно. За ингээд энэ хичээл маань YouTube сувган дээр нь тавигдана. YouTube сувган дээр нь орохоор бас нөхөж үзэх хүмүүс маань үзээрэй. За ингээд та нартай баярлалаа. Маргааш ажлын өдөр учраас та нар маань ядарчихна. Тийм учраас энэ хүрээ сэдвээ одоо зогсоё. Та нар маань би бол хэлэх юм гол юмнуудаа хэлчлээ гэж өөрийгөө ойлгож байна. Гоё тайлбарлаж өгдөг. Маш их баярлалаа. Талархлаа гэсэн байна. Баярлалаа танд. За ингээд сайхан амарцгаагаараа, сайхан зүзүүлцгээгээрээ, сайхан нойроо авцгаагаараа битгий утсаа оролдоод тархиа ядраачаараа тий. Тэгвэл маргааш ирчихгүй байх шүү. Тийм учраас би өөрөө бас тийм алдаа гаргадаг байхгүй юу? Шүн айгүйх ажил хийдэг учраас өглөөх айгүйх ядарсан сэрэх гээд байдаг. Одоо би бас энэ зүйл дээр ажиллах гэж байгаа, өөрчлөх гэж байгаа, шинжлэх гэж байгаа. Яагаад гэвэл бас надад ч гэсэн зөв хуваарлт бас хэрэгтэй байгаамаа. За ингээд та нартай баярлалаа. Надтай хамт байсан баярлалаа. 2026 оны эхний 1 сарынхаа эхний 3 дахь хичээлийг буюу 3 дахь сэдвийг та нартайгаа илэн далангуу сайхан хуваалцлаа. Сайхан амарцгаагаараа дараа уулзцгаая.